Орой минь төчтэй. Өнөөдөр энэ цензуургүй яриа нэвтрүүлэг эхэлж байна. За манай өнөөдөр энэ зочноор бол одоо Арга төвийн тэргүүн хэл шинжлэлийн ухааны хүндэт доктор профессор Артүмний Гавьяа тогш Арга өргөдөн ирээд байна. Танд орой минь төргийа. За баярлалаа. Та бүхэнд бас энэ орой минь төгсгөлье. За өнөөдөр энэ зочин маань бас л цензуургүй яриа нэвтрүүлгийн зарчмаар ямар ч цензуургүй ярих болно. Тэгэхээр үзэгчд маань бас битэри яриаг шимтэн сууж үзэх байх гэдэгт би бас найдаж байна. Ингээд Арго багшаа, таны нэр яг жинхнээсээ Арго юм уу? Эсвэл энэ зүгээр ямар нэгэн байдлаар авгуулсан нэр байна уу? А яг хоо намайг бол одоо Бацхан Арын бол гэдэг л тийм. Тэгээд яг хоо багаасаа бас найзууд, найз нөхдүүд, оюутан багт Арго гэдэг дууддаг. А тэгээд сүүлд нь болохоор Арго гэдэг эрхний өмнөхөндөө тавилцсан ба. А нэрээс сулчсан гэсэн үг үү? Тэгээд танд бол Арго гэдэг нь бас юм эхлэнээ их Аргонавт гэдэг алтан ургагны арс олох гэж явжсэн тийм эртний грекийн цагийн түүх домогтой хүмүүсийн нэг юм байлээ. А бас тэнгэрт Арго гэдэг өвгөн одны аймаг байдаг. Тэрийг бас бэлэгдээд тэгээд ч бас нөгөө ад утгах ч юм чи нэрээ солих хэвээр тэгээ сэтгүүл гэвчихсэн болохоор чи шаардсны гэдэг чи бас яа хүмүүс доотод их амархын хичээлдээ шоу my name is Арун бол энэ хэрэг урт юм монгол нэр тэгэхээр my name is Argo, what is my name, your name is Argo and what is his name and where do you come from яг бас зүгээр тийм тэгэл Арго гэдэг нэрийг авсан байна. А тэгэхээр та таныг бол одоо маш олон хэл мэддэг, хэл сурахад хүмүүсийг уриалан дууддаг гэдгээр хүмүүс мэднэ, бүгдээрээ мэднэ. Тэгэхээр та ер нь энэ хэлний мэдлэгийг хаана боловсрал эзэмшиж сурж авсан юм бэ? За би бол нийт 10 жилийн зурдуу сургуулийг 1984 онд төгссөн. Та чинь 40 мянгатайх тийм ээ? Тий, 40 мянгатай зам яваас тал их л та. Яг 40 мянгатайх шүү дээ. Зам л уулын жоохон гай болсон. Уулын тэгж 40 мянга зурдлын хоёрын аама гэж байдаг шүү дээ. 8 дугаар байр хуучин геологийн 64 гэдэг. Тэгэхээр тэр байнд төссөн. За манай эмээ эн чин багш хоёр бол бие таньдаг хүмүүс бие орж гарддаг тийм ээ. Багаасаа тий сайхан буурал тэр мундаг эрдэнтэй хүн шиг хүн болыг гэсэн л мөрөөдлөг. Тэгээд дараад нь чаял урсан чи багштайс чай болсон. За 6 дугаар сургууль 10 жилийн төгсөө дараа нь ямар сургууль? Дараа нь 1984 онд энд Оросын багшийн дээд сургуульж байсан. Тэнд 1 жил хэлний бэлтгэл суучаад тэгээд хоошоо Оросын бэлтгэлдөө тий Оросын бэлтгэл суугаад тэгээд хоошоо Горхийн нэрс Торолын их сургуулийг утга цохиолын хэлцүүлж мэрэглээ төгсөөд дараа нь дотооддоос сургуулаа гадаадын дээд сургууль болонготой Английн багш орчуулагч юм ихлээр ичнээгээ төгсөөд гадаадын нэг дээд сургууль, дотоодын нэг дээд сургууль ийм сургууль төгссөн баг. А Солонгос хятад хэлийг та яаж сурсан? Та ч бас герман хэлтэй лөө? Тий, герман хэлтэй одоо хэлтэй гэж яг хэлийг судалж байсан заадаг гэх юм уу та. За би бол 1984-94 оны хооронд суурь судалгаа хийжсэн. Энэ бол 30 орчим улсын хэлний төрмийн одоо анализ хийсэн байгаа. 30 орчим хэл. 30 орчим улсын хэл. За миний багш чинь Уралын сургуульд Николаевын Кузнецов 45 улсын хэлээр чөлөөтэй ирдэг хүн байсан. Оросын шинжлэх ухааны академийн жинхэнэ гишүүн, манай сургуулийн захирал. За тийм эрдэнэ намтай хүний хажууд байсан болохоор бас специнаар бол одоо төрмийн анализүүдээ судталдаг. За 18 улсын хэлний програм бол хийсэн 10 жилийн дотор. Тэгээ энэ тоос 2005 оны хоорондох бол одоо хавсар судалгаа буюу хийгээд одоо тэр хэлүүдэд хүмүүс цаад туссан. За тэгээ 2005-аас 11 оны хооронд 6 хэлний сургуульч өгсөн байгаа. Нэр 10 бод сургуульч. Тэгээд англи, герман, франц, япон, солонгос гэх мэт. Ер нь хэлийг ингээд өөрөө жишээ нь айгүй сайн сурахгүйгээр одоо сурах хүчиг хийгээд ийж болно гэсэн үг үү? Уу яг өөрөө бас сурна л да. Өөрөө бол та бол одоо чөлөөтэй ярина үстэй. Яг уу ярина. Тэгээ чөлөөтэй бол ярина. Аа тэгээд дээрэс нь програмын боловсруулалт. Програм эсвэл юм да компьютерээр бол одоо нэг компьютер програм. Програмыг боловсруулдаг тий. Тэгээд тэр програмаар хүмүүс хичээл заадаг. Тий. Тэгээд ер нь бол багшмч бас хүн заахаараа өөрөө их сайн сурдаг шүү дээ. Зөвхөн өөрөө тонгоогоо суугаад сураад байх гэх юм бол бүтэхгүй яг л явц тандаа сурдаг. Би бол Итали хэл мэлгийг хүмүүс зааж хийж нэг ойр зурхтай болсон л тоо янз янзын хэл зааж ийлаа. Тийм ээ. Тэгээд одоо Италиар Итали хэлийг та мэднэ гэсэн үг үү? Ямар ч хэлсэн нэг
мэдхгүй хажууд мэднэ. А мэдхгүй хажууд мэдхгүй шүү дээ. Ямар ч хэсэг програм бол зохиоцсон. Дөрнийхэн багц бол тэр алт ихлийн дүрэн болон 6 цаг үйл үгийн цаг ба штэ хуул. Яг тэр хэлийг ингээд бүр сайн одоо би бол тэгж ойлгодог байхгүй хэлний багш хэл заана гэдэг бол тэр хэлийг одоо маш сайн эзэмшсэн те өө дуруугүй ярьдаг гэж ижил тэр хэлийг бусдад заадаг байх гэж боддгийн. А таны ярьж байгаагаар бол заах програмын боловсруулчаад хүнд заагаад явж явах үедээ өөрөө бас давхар сураа явдаг гэсэн үг. Яг өөрөө сурсан юм байна. Гэхдээ бол та болох нэг орчуулагчийн мэдрэл, багшийн мэдрэл хоёрыг болохоор бол халаад байх шиг. Орчуулагч хүн бол маш ондоо орчуулаг. А багшлаг дадлаг гэдэг болохоор одоо шил таавар Монголоо сайн ярьж чадсан тийм үү? Тэгэхээр таавар нэгдүгээр анги өгөх цагаан туслаад чадхав. Тэр гаа хутгаас усаав юм тийж ярьж шлээ. Ийм их шиг юм их юм. Тэмтэй адилхан дидактик буюу заах арга зүйл маш нарийн юм байдаг. А тэрний дагуу тодорхой хэмжээний програмыг тодорхой хүрээнд дотор боловсруулж тэр хүрээнийхээ дагуу болох бол маш эргүүл заах заадаг юм л та. Тэгэхээр орчуулагч нь бол хичээл зааж чаддгүй, багш нь бол орчуулах хийж чаддгүй. Тэр бол хоёр өөр мэдрэл баг. Би болохоор гадаад хэдний багшлах юм баг. А за та аргы төвийг хэдэн онд байгуулсан? А 1989 онд. Уудж байгаа юм биш үү? Тэр нөгөө тэр ч аргы гэдэг нэртэй байгаагүй л гэ 9 эрдэм гэдэг. Энэ 82 дугаар сургууль дээр ачил анхаарал тэгэл төлбөртэй анги хэлний курс гэж байгуулалт. Тэгээд захнаас хойш та ер нь хичнээн хүнд хэл сургав? За би нэг 10-аад орчим улсын хэлний 3500-д өөрийн биеэ зааж багсан. А 2005 он сүдийн хүртэл би бол хүн заагаагүй нөгөө манай багшны зааж байгаа захирал мэгтэл юм басан юм шиг байна. Тэгээд одоо энэ жилээс эхлээд би өөрийн биеэ зааж байгаа. Төслийн санхүүжүүлэгч нар бас тэгж шаардсан болохоор бас ажиллах амар болсон. Тэгээд би бас хүүхдүүд одоо англи, хятад хоёр хэлийг бол би өөрөө зааж байгаа. Өөрийн биеэр зааж сурч байгаа. Энэ ар түмний гавьяат багш цолыг ер нь яаж олгод юм бэ? Санал асуулга явуулд юм уу? Эсвэл зүгээр нэг байгууллага авчираад маа гэд хүчтэй юм уу? Аа, Монголын авиасны холбоо нас одоо ар түмний гавьяат гэдэг цолыг 2006 онд өгсөн. Аа, тухайн хүмүүсийн хэлж байгаа санал асуулга явуулсан гэж байна. Тэгээд бас хүмүүс 3-4 хэлний ном бичсэн, нэлийн амжилттай явж ирсэн л тухайн үед. Нэг одоогийн яриагаар бол нэг рейтинг гэж яг өндөр гэх юм уу. Тэгэл ард түмний гавьяат багшигт цол өгсөн. Тэгээд 2006 оны 5 сарын 23-нд бүхэн өргөнд нэг том лекц уншсан ба 3000 хүнтэй. Тэрэндээ бас галдуулж өгсөн. Тэгээд би нөгөө хамаатан гуудтай манай гэрийн хүм, гэр бүлийн хүм байна. Энэ гавьяат юу авах гэж байгаа гэсэн чинь нөгөө юу тарааны хүрээ дэрэгчээд уншсан чинь тоохгүй байсан бохгүй. Би гавьяат л авах гэж байгаа юм байна да гэсэн чинь хүүштэй ордны айл хаалган дээр очих байх уу гэх. Тэгээд бүхэн өргөндөө хүрээд ирсэн. Манай бүх хамаатангууд ингээд мөнгөн аяртай сүүм муу хадаг мадаг байсан. Тэгэл надад өгөөд тэгэл үнсчээд хүмүүс алга ташаад айгуу гоё явсан л та. Юу болоо явчихлаа. Юу болоод явцсан. Тэгэл ямар ч бас ард түмний гавьяа тэгэл дараад нас нь гавьяачийн найрмаар хийдэг штэ. Тэр мөрийг нь бас хийж өрөл хийсэн. Хаан хийсэн. Тэгээд тэр чинь зааж баян болт хийдүүдээ. Тэгээд ард түмний гавьяач чинь нөгөө төрийн гавьяач чинь 60,000 төгрөг дагалддаг штэ. Дол биш 70,000 төгрөг нь хууч төртизм үед чинь өөрчлөгдөж байгаа штэ. Тэгээд 10,000 төгрөг татвар тавддаг. А тэгэхээр чи миний ард түмний гавьяа тавдаг тэр бүхэн өргөний лекцээр 3 цагийн дотор 2400 ном дарагдаж ирэх гол амжилт тогтоосон шүү дээ. Хөөх. Нэгэн чимтэй болсон. Тэгээд тэгээд би нэг л өдөр байрч машинтай болсон. Тэгээд бол эрдний цагаан буян гэж байдаг юм байлээ бас. Тэгээд дашуулаг багш нэг хэлдэг байсан бохоггүй. Эрдний цагаан буян гэж байдаг юм энийг хөөгд. Ээ байт юм байлээ. Тэгээд би бас тэр миний гавьяат чинь бас их тийм шагналаа гарцсан болохоо их гоё байдаг бохоггүй. А харин өнөөдөр бас нөгөө зөөхө марц уучлаарай. Яа сандруу уучлаарай би ингээл тий. Чатаагүй тэрэндэл жаахан амсалтай. Би зэрэг шагналаа. Нарай яач хийсэн? Нарай яах вэ? Тэгээд ислан мөнгөний төлөө хийчихгүй тий. Уу яах вэ? Нөгөө одоо ингээл хүмүүс чинь хамтлаг дуучид төрдөг ч юм уу? Тийм өрөөгөө зүгээр сайхан бүх найз нөхөд тэгэл танд хүмүүсудаа бүгдийн цуглуулж байгаа сайхан идэж уувал найзлаад өөртөө сайхан дуулаад халаалт тийм ээ. Тийм тэгэл хийсэн тийм. За за за. Би таныг ингээд за ном ярьдаг аргу багшиг мэддэг байлаа л та одоо хэлний их олон ном гаргасан аргу багш гэж мэддэг байлаа. Гэтэл та сүүлийн жилүүдэд одоо даахи бурхан гэж айгүйх ярьдаг болсон. Одоо та жишээ нь Монголын уламжлалт цагаан сарыг одоо намар тэмдэглэх ёстой гэдэг ингээд нэг хэсэг бүсэн хүмүүсийн араасаа дагуулчих. Энэ ямар учиртай? Яагаад энэ бурхан шашин 6 номоор хөөцөлдөх болов?
Тэгээ энэ ч одоо айгүй long story л доо. Энийг ярих юм бол баг 20-30 минут болохоор товчон доохоор бол а би монголчуудынхаа оюун санаа зөв сэтгэлийг нэгтгэх гэж энэ бурхныг бүтээсэн л тэ. А та өөрөө бүтээсэн юм уу? Тий, одоо ингээд тахилгаа бүтээл тэ. Тий. Хараалаг цагаан сүлтэн тахилгаа хийгээд тэгээ тэр таахи бурхныг Чингис хааны хаан ширээнд нь бүртээ хатны хатан судалт нь залаад дээд ирээсэнд ингээд доод талын итүүгэн цусны тахилгаа амжилуулж шашны номоор хийсэн. За 2008 оны зуны тэргүүн сарын шинэ 15-нд болохоор бол одоо манай ерөнхийлөгч энэ амбрын их баяр маань Пүр Батлам бурхан ислам хоёрын нийлэг тэр мэгжид жанрасгийн одоо бүтээсэн байгаа. Ийм том одоо одоо гандан байгаа юу? Тийм банк даун дээр бүтээдэг шүү том. А за. Тэр бүтээсэн байгаа. А зуны тэргүүн сарын шинэ 16 даахи бурханы баяр гэдэг бид нар бас тэмдэглэсэн. Тэд нар болохоо бүхэн өргөнд 3,000 зогсон. Бид нар 78-да сугал дээр хурлын цааланд бас 3,000 зогсон. Их том нүжиг эхэлжсэн л да. Тэгээд гол даахи бурхныг одоо жишээ нь та тахилгаар бүтээсэн гэж байна. Тэгэхээр нэр мэрийн одоо та өөрөө олж өгсөн гэсэн үг үү? Гэхдээ тэр их нарийн юм л да. За. Тэр болохоо мөнхтний тэр нөгөө тэр цагаан сүлтний тахилгын дараагаар 4 сарын 2-нд 2008 оны эрдэнтийн бүрэн бүсгэдэг газар цагаан сүлгийн тахилга хийж байхад тэр 85,000-ийн ойдын нэрийг дуудахад 11 дахь нэр нь болохоор Даахи буюу одоо мөнлөг эцэг гэж хэлж байгаа шүү дээ. 11 дахь ноёны нэр Даахи буюу гэд дуудахад тэнгэр цолон гарсан тойрог гарч тийм гоё үзэгдэл болсон учраас бид их шагэд Даахи 98 бурхны нэр хэлснээс 11 дахь дээр нь 11 дахь 95,000-ийн ойдын 11 дахь нэр нь одоо Монгол бичгээр бол Дэгэй гэж байгаа. Дэгэй ноён гэж байгаа. Тэгж бүтээсэн. Тэгээд яг уу мөнлөг эцэг гэсэн үг юм уу? Мөнлөг эцгээс хоошоо ингээд тол мөнлөхөө эцэг буурчин юм ухал хүү ан хурчин илхий зорчтой хунан хууль залан түгэ Даахи гэд 11 дээр нь байхгүй тий. Тэгэхээр энэ бол аюу нарийн асуудал. Тий. А зөв яг юу нь бол би бол монголчуудынхаа тэг хиймэр зундаа сүлдгийг л аюу сайхан дээшлүүлэх гэсэн бодолтой энэ тахилгыг эхлүүлсэн л тий. А тэгээ сүлд нь хүмүүс загнаад байхаар яга загнаад яг уу манай монголчууд ч нөгөө тэр хаалаад цагаан сүлд хэрэггүй, Даахи бурхан ч хэрэггүй. Тэр бидний бурхан хэрэггүй. Сүлд хиймэр ч хэрэггүй. Чивти солиороод байгаа гэж хаан тэгж таныг зарьсан. Гэхдээ ер нь тэгэл хүмүүс аюул хамт дургуцаад байгаа юм байна. Танаа тэгээд өөрөө өөртөө тэгээд хиймэл зунтайгаа дуудна. Хүн чинь нөгөө одоо баавгийн тав сурангаа бас хилээд байгаа шүү дээ, тийм үү? Ер нь Монголд хүн юм хүний төлөө сайн юм хийгээд нь хэрэг байна уу лөө. Болсон. Гомдсон. Гэхдээ гомдоог зүг болсон. Урам уурсан. Урам хугараагүй зүгээр болчихгүй юу? Заавал урам хугарах юм уу? Өөрөө өөртөө тэгээд нөгөө өөрөө хийх нь хувийн бурхан гэдэг шиг болчихсон байхгүй юу? Уг нь анх эхэлжсэн нь бол 3,000 хүн цуглуулад сүрхийл эхэлжсэн юм шүү дээ. Яагаад та одоо бурханыг ингэ шүтж чаад гинт болчих болох уу? Яг би өөрөө шүтээд явчихна гэдэг. А та өөрөө ганцаараа шүтээд батгүй тий. А тий. Заавал шүтэх хүмүүс байна бай. 5,000 хүн байна. Тэр хүмүүс өөрөө өөртөө тахилгаа хийгээд ингээд бас тахилгаа нь явж байгаа шүү дээ. Тэгээ нийтийг одоо бас амарха болсон яах яах хэрэггүй гэдэг. Таныг би цагаан сараа намар тэмдэглэдэг гэж сонссон л доо. Яг хаа 9 сарын 22-нд даалык сүлтэгт тэрүүгээр сайхан оноо нээдэг хөхгүй. 10 сарын 19-ний 24 Чингис хааны төрсөн өдөр хаал сүлтэгт 4 сарын 2-нд Тэнгэр тодсон өдрийг цагаан сүлтэгт тэгтэг. Зуны дундсан шинэ 16-нд болох нэгдсэн сүлтний тахилга уу хаан ширээн суулсан өдрийнх баярыг нэг их хийж өгөхгүй юу. Тийм тэгээд одоо 5-6 жил тагчлаа. Эдгээр бол цаахан дахиад ирлээ. А цагаан сараар бол та гэртээ ёслон мэдтэй зологж өрн мэдтэй. Гүйгүй болсон шүү дээ тэр бол. Хэдэн жил болж байна? 5 жил болж байна. Тэгэхээр их цагаан сар хийхгүй а зүгээр намар 9 сарын 20-нд цагаан сараас хаалгаа сайн төгжиж явж яваад хэлний ханам өвчтэй. Хүн оруулахгүй гээд. Хүнд очихгүй аав ээжтэй ч хэлцсэн. Тэр ерөнхийдөө намар зөмөрөө нийлээд яачдаг. Аав ээж чинь бас тантай адилхан шүтлэгтэй юм. Үгүй. Аав ээж өөрөө хамаагүй. Одоо яг бусдтай адилхан нийтийн тоололоор яа. Нийтийн юу нийтийн хөш нөгөө бэлгийн тоол. Бэлгийн тоололоор цагаан сараа хийгээд явдаг. Тий. Төгс баян буйнт тоололоор. Аха. А танай гэр бүлийн хүн бас таны энэ үзэл санааг дэмждэг үү? Дэмждэг. Манай гэр бүлийн хүн ч удаан юм шүү, тий. Ууцаа. Тий. А их хүчтэй удаан байдаг. Сүүлийн үед болохоор одоо энэ бүгдээ сүхлэн зөвшөөрч байгаа.
зархтын хамаг томчлууд хүлийн зөвшөөрсөн. Тэгэхээр маш хүчтэй. Би ер нь одоо энэ тэндгүүл бөө төрөл бүгдээрээ л бөө болол зарим нь хүнийг одоо халуун чулуугаар хайраад алдсан сураг сонсогдох юм уу юм бас сонсогдох юм шүү дээ. Тэгэхээр энэ ер нь би баг итгэдэггүй байхгүй юу? А тэгэхээр та бол одоо бөөгийн шашинд бол итгэдэг үү? Гүү итгэдэггүй ч яах вэ? Зөвхөн ер нь одоо бөө юм чи сайн муу ойлталтай шүү дээ. Манай монголчууд ч бас дандаа нэг юм болон гуталтай гэдэг нь хавтгай туушширдаг байхгүй юу? Тийм ээ. Шинэ одоо бөөд ч муу юм зөндөө байна. Сайн юм зөндөө байна. Адам тутач ажиллах шүү дээ. Муу юм зөндөө байна. Сайн юм зөндөө байна. Одоо хуучны манжи үе чинь тохой бол эмхтэй хүний цав руу янз янзын юм хийж хүний одоо тэр ариутгах байгаа нэг гэдэг хүнийг ингээд жимслэх болцоог болоод гэтэл сүчнөө боцор муу болоо юм зөндөө байж байгаа бас сайн сайхын бас би ер нь болохоор одоо дэлхий дээр гурван хөлгөн байдаг байхгүй их хөлгөнийхэн гэхээр бол төвд Монгол хоёр байдаг энэ юу гэхээр талигач болсон хүмүүсийн сүнсийг нь погийн түлхэж нөгөө ертөнцид явуулдаг хоёрхан улс байдаг төвдүүд болохоор бол погийн номын хүчээр погийн түлхэдэг бол монголчууд болохоор онгодын хүчээр түлхэдэг А тэгвэл дон төлөгнийх ингээд одоо Япон Солонгос хятад метод ингээд энт хэм төөс доорно. Бидний дон төлөгнийх. А тэгээ баг хүлэгнийх болох Иесус утнаар ордог байхгүй. Үнийхээ хойтгий хийдгүү. Хүмүүс нэг хойтгий хийдгүү чи хүн болохоор өснийхээ дараа би сүнс нь биеэсээс чөтгөр болдог байхгүй. Чөтгөр альбин дээрэн шимнус гэдэг олон юм зэлдэг штэ. А тийшээ тонилохгүй сүнс нь төрлөө олов 3000 сүнсний орн байдаг байхгүй. А тэгэхээр Монгол төвдүүд бол их хүлэгнийх юм уу? А тэгээд энд бол одоо энэ бөөний зам руу мэдээж бол би бол шууд шүүмжилдэг тэмцдэг одоо энэ дунд чинь явж штэ энэ сүлдэн тахилгаар бол хийдэг чинь бас зарим нэг нь дарж байгаа зарим нэг нь дэмжиж байгаа а бөөний төрд бол 90% нь нөгөө альбин тийм оруулдаг одоо төлөө одоо чөтгөр оруулчихна чөтгөр оруулдаг одоо энэ 70 давхар махур гэдэг ингийн хавир штэ одоо энэ чинь нурааж байгаа баахын амт шүнстэйгдэн энэ ингээд тэр чөтгөрөө чинь хүний биед ингээд орчдог байхгүй юу Тэгээд гутай би танаа онгод байна уу байна аав нь байна гэд олон юм яриад айхтаа суугаад тэгээд ингээд хүний хорлдог хараадаг аимшигтай шүү дээ бөөний чинь зүгтлээ биш шүү а харин тэр дээрээс нэг асуу тэнгэрийн орон буюу тэнгэрийн орноос сүнс оруулж байгаа өндөр дээд зиндааны сүнс оруулж байгаа бөөний 13 байгаа тэдний сүр хүнд гой сангаас мас лийгээд хойтыг нь танилцуулдаг сүнсийг нь танилцуулдаг юм тэр ихэнх нь 70 давхрын одоо энэ оршуулгын газрыг нэг төрж байгаа шүү дээ тийм чинь цэцэг цэцэрлэг төрөлөн байгуулах төсөл хэрэгжиж байгаа шүү дээ тэрийг төрөхээр тэр сүнснүүд нь бас бужигналдаад одоо хүмүүс рүү орж иж болох нь шүү тийм үү Уго то болно гэж би тийч ямар шинэ тухайн судалгаагаар тавлаад мафрад хинчихвш. Энэ их зүгээр ер нь бол эн чинь бол телевизийн токен биш. Ер нь бол энэ бол зүгээр хуу хүмүүс хоорондоо уулзаа. Ер нь тэгээд шашны асуудал шинэ тухайн асуудал шин заагтай байхгүй. Тийм. Тэгэхээр би бол одоо тэтлээ бол бас нэг ярмааргүй байна. Ягаад гэвэл шашны асуудал байх тавих тийм байдаг байхгүй. Хи хоосон. Хоосон чанартай сулгуулдаг болохоор тийм байна, ийм байна. Дэлхийн сүн мөн сонь сонь юм яах вэ тийм ээ. А тэр дэлхийн сүн гэдэг асуудлыг би бас асууил гэж бодож байла л да. Орхилимийн оюун гэрэл гэж юмхтэй за лекц уншсан. За тамийн одоо дэлхийн сүнх нэ одоо гурил будаага бүх юм одоо аваарай. Хүд юунд ганцхан Монгол улсад нь гадаадд байгаа ах дүүнрээ дуудаарай. Тэргээ бүжгнүүлчлаа. Зар түмэн тэрэнд ч бас итгэдэг юм байна. А энэ тал дээр та ямар байр суурьтай байгаа? Манай баг телевиз баг өрсөн болгоноос бид нэг асууж байгаа. За яг орфлемийн оюун гэрэл бол орфлем компани цахилт тэр ажилдаа сайн байхыг бол үгүйсэхгүй тийм үү тэр хүнийг бас хүндэлж явдаг сайхан одоо сүлжээний бизнесийг Монголд оруулж ирсэн нээсэн нэгч бас л манай одоо тэргүүний сэхэтүүдийн нэг мөн авч гэдэг чинь тийм үү одоо энэ саяа ярьсан хэрэг үнэндээ хариуцлагагүй яриа багхгүй юу энэ сэхэтүүн гэдэг болохоо ард түмнийгээ араасаа дагуулж явах хэвээр За яг орхилын оюун гэрэл оюун гэрэлийн зөвхөн бол Москвагийн сургууль төгссөн гэж ярьж байлаа л тийм. А гэхдээ тэр яриан болохоор дээд сургууль төгссөн үний үнэр бол ажиглахгүй байнал та. А дээд сургууль эзэмшсэн хүн гэдэг болохоор шинжлэх ухаан сэтгэхүйтэй байх хэрэгтэй байхгүй юу? Нэгдүгээр. Хоёрдугаар болохоор ярьж байгаа яриан болохоор логик зөв дэлгэрэнгүй байх хэрэгтэй. Гуравдугаар ярьсан ярианыхаа үр дүн өргөн олонд яаж сайн муугаар нөлөөлөх вэ гэдэг нь бодсож телевизийн эфирээр юм ярьдаг болохоос шүү. Галз уухныхаа өрөөнд байж байгаа юм шиг гэж ярьж болохгүй ээ. Тэгэхээр бол одоо юу гэдэг нь нэг дэлхийн сүм нэг телегэл байна. Зүгээр ер нь бол ирээдүй бол баталгаагүй л тэ хүн төрөлхтний. Гэхдээ баталгаатай гол нь бол бас
тэр маягийн календарь дуусах юм уу чинь гэдэг яадаг шүү дээ. Сүүлийн процесс байгаль дэлхий сөнхөө гэж тэр миний хувийн бодол юу вэ гэвэл одоо манай бодлын шашинд их хүрийн холбоо гэж үүдэх байхгүй. Тэгэхээр их нь үрээ хийж чаддгүй. Хан үр нь бол хийгээ мэддэг. Эхний санаа хадна үрд үрийн санаа хадна гэдэг. Тэг чи юу их хүн бод хийж үрийг хүн алдсан байсан ч миний хүн алаагүй гэж хэлдэг байхгүй. А гэтэл үр хөвгтөл хэцгий гадна дэйдэж үр могоо гэдэг одоо манай тавгс өнгөө жүжиг шүү дээ. Тэгэхээр их дэлхий чинь одоо хүн чинь дэлхийн хөвгт шүү дээ. Тийм учраас дэлхийн үр хөвгийг үлэх байгаль ертөнцийн нэг алахгүй л тийм. Нэг алаад хэд татлаа ингээд ингэчихгүй. Гол нь хүмүүс бие биенийгээ өөрсдөө янгалчих магадгүй шүү дээ. Цүмийн дайм байна. Янз бүрийн дайм байлтаан гарч өвчин зовлон гэдэг байгалаа буруу ашигласан сууж байгалаа тэмцэж байдал алдагдах гэх юм уу. А бас 300 одын ч бас цөөл чинь 100 жил явчих юм уу тий. Одоо эхэлсэн биш нодин чинь цунами мунами гэх юм уу. Тэгэхээр гол нь болохоо бол А зүгээр яг 19 сард ингээд цумпан гэдэг ингэх юм өөхөр бол би бол тэхгүй гэж бодож байна. Миний хувийн бодол. Ямар сандаа би хэлээд байгаа ша don't worry be happy гэдэг. Ямар надаас асуусан л таагүй. Хэрэггүй ээ. Сэтгэлийн сүнхгүй за ингэж хэлээ сурч дээ зүгээр. Тэр баг үлдчихтэй биз. А лаа шүтэнс бэлдэж байгаа. Юу хүмүүдээ тэр гаа маагаар юу шүтэнс бүр зүгээр. Англид төлөө сурч байсан тэр. Да англи хэлээ. Хэлт хэлээ гэж бас болсон. Англи хэлээ. Бас сайхан давхар ос гурван хэлээ сайхан сураад одоо ингээд амжилт ахгаа өөдөн дотор сайхан амжих хэрэгтэй байхгүй. Тэгэхгүй тэгэл одоо тэгэл хутлаа одоо энэ хөдөөгөр тэр баян хонгорынхан тэр нөгөө гэлхэж нөхч байгаад архитчээ гэсэн. Хутлаа архи шалтгаг واخгүй. Яагаад баян хонгорынхан шалтгаг гэсэн шүү дээ. Гэлхэж нөхч байгаа юм чинь авуугаас мөнгө гуйхаа тий. Нөө ч өгнө шүү дээ хөрх юм. Тэгтээ тэг өгч байгаа юм бүгдийн сага юм балцъя гэд. Одоогөр 12 сар өнгөрөх бүгдээр нь яа л шүү дээ. Итгэн багхгүй мөнгө багхгүй ажил хийх өөр ажил хийх дурггүй тий. Хийсэн ч хийж чадахгүй тий. Баян хонгорчод архитч байгаа гэдэг мэдээлэл яаж авсан? Хүмүүс тэгж яаж ийлээ. Баянгаас ирсэн. Баянгаар чинь чигээр яж гүйх гэхдээ дэлхийч нөхөж байгаа гэтэл зүгээр сүйд болчихно гэсэн шүү дээ. Тэр их баян онгорчод үдсэж байгаа даа. Тэг яах вэ? Бойл гэж болцоо таана одоо. Бат оюун гэрлийн бас бараа биш. Энэ оюун гэрлийн яг сонсоод өнөмсж байгаа хүмүүсийн өөрсдийн мөнгө байхгүй. Ош бодлоо эн чинь хүн чинь уран сайхан чинь сэтгэлгээ Монголыг алчсан шүү дээ. Тэ а шинжлэх ухааны сэтгэлгээ хэрэгтэй байхгүй юу? Тэгээ нүний суугаар нь үу хаа гэдэг тийм. Шинэ аюун гэл зөв ээж гэнэ буруу ээж яах гэсэн бол номоо заах гэсэн болов эсвэл ном нь гүйхгүй болоод ингэж яриад байгаа юм болов эсвэл айлгын сүлдүүлэх аргаар одоо ингэж яах нүгөө хүн ч бодох штеп тийм биш юм. Тэр хүн бас яг сонь дэлхийн сонгож байгаа номоо зарад байгаа юм тийм. Гэнэ гэрмэл аван гэсэн штеп одоо тэгээ юу хөө зөв тийм аюун гэл мэн тийм надтай ирээд гэрээ би гэр аваад үгүй яах вэ? Гэр чи хямдхан штеп. Таавал ямар ч байсан эцсийн мөчөртл номоо заасаар хилээ заасаар л байх нь. Яг би багш юм чинь багшиг ажлыг эхэлж байна. Монголын ард түмний хүмүүс шинжлэх ухаанд зүтгүүтэй болж хүмүүжүүлэх хэрэгтэй. Одоо энэ манай монголчууд хоорондоо таарахгүй шүү дээ. Одоо ингээд чивтэй хоорондоо таарахгүй, тэгээд хоёр нам таарахгүй, би энэ тэг нохоо шиг хэрэлдэг. Энэ юунаас болж чинь нэгдүгээр шинжлэх ухаанд зүтгүү байхгүй бас болж чинь. Хоёрдугаар нэмгийн соёл байхгүй. Шиг одоо англи hello how are you and I'm fine and good morning өглөө өдөр оройн юм. Гэхдээ манай монголчууд их юу вэ? Юмгүй. Гүч юмгүй байгаа чи. Яа чи чи гэдэг хоорон нохоо шиг хэлдэг. Тэрнээс оо хооронд дайсан болдог. Хичнэ ууртай байсан ч гэсэн та сайн байна уу гүнхт нь. Хүн оо сайн сайн байна уу гээ. Оо та сайхан намар чи нөхө. Оо сайхан сайхан. Йоо хараг огш миний уухай танд олж исэн чи та ингэж мэдлэх юм уурахчлаа. Нөгөө асуудал ийм байна аа ингэдэг. Оо тэгээ хоёул сайхан шийдчихье. Тэгээс салахта за гуд бай. За сайхан амраарай. Баяртай. За англ гуд бай гэж God bless you. Бурхан таныг ивгүй гэсэн үг хэвгүй. Гэтхэн хүмүүс чи хүүхдүүд 10 жил мэдлээ сурахгүй. Хоёр дуу босон болоогүй бахан олон хичээл ордог. Тэг хүүхдүүд хичээлээ дуугүй болчихж байгаа. Тэг Кембриж 9 дахь 6 хичээл ордоггүй. Тэгээ бусдыг нь өөрсдөө тэг шинжлэх ухааны сэтгүүл ингэж аналитик одоо шинжлэх ухааны сэтгүүл чинь задлан ялгах нэгтгэн дүнгийн чадвар гэж юм шинэ гэсэн үг. Задлан ялгах гэдэг нь тухайн юмс үзэгдлийн шинж чанаруудыг гаргаж ирээд нэгтгэн дүнгийн гэдэг нь тухайн шинж чанартай гаргаж ирсэн дээ. Танд юу манай энэ Монголын боловсролын тогтолцоо хэр санагдчих вэ? Баггүй баггүй. Бүгд нь орсон байна. Орс манай хоёр айдлах юм байна. Яг нөгөө хүний өвдөх шүмүүжлэхтэй болно гэдэг хин чишүүлж байгаа хөөхгүй. Одоо юу гэдэг математик тоо сайн боддог монгол хэлдээс англи уцаас шиг ядан хүмүүсүүд ноцгоогоо дуулахын хажуугаар сагс сайн төгөлдөг байв сайн гэдэг юм шүү дээ. Тийм байхгүй. Зүгээр бойлох хэрэгтэй. Одоо бүх нийтийн 12 жилийн сургалтыг бойлох хэрэгтэй. Хит байв. 8 байв зүгээр.
8 төгсөл хүүхдүүд өөрсдөө зарим хүүхдүүд одоо өвсчин болё гэдэг шүү дээ. Гэхдээ би чинь багшаа би одоо өвсчин болмоор аа гэж өвшөөрөхгүй. Тэр хүнд одоо геометр хэрэггүй. X-ийн квадрат гэх юм над ямар ч хэрэггүй байна. Би зөв өвсчин үдэртээ би ажиллах 40 мянган төгтөө бос сардаа би сая 20 мянган төгтөө. Тэр мөнгөөрөө би жид ажиллах болохоор би хайрханд сургалт явуу. Би солонгос руу Сеулийг сургалт явуу. Гэхдээ ажил хийгээд байгаа хүүхдүүдийг авьяач заавал 9, 10, 11, 10, одоо 12 болцсон. Ямар сайн даа нөгөө хүүхдүүд ч болохоор 12 жилийн ихэс хойш айгүй айл. Одоо хүүхдүүд ахлахангийн хүүхдүүд ингээм гөлөг болцсон шүү дээ. Би хичээл зааж байгаа мэдчихв. Гөлөгөл чи ойлгож яах вэ яасаа? Нүгүүцээ. Юу ч ойлгохгүй. Дургу болцсон. Тэгээ энэ чинь бол шинэ ухаан сэтгэхгүй биш болж байгаа. Урлагийн сэтгэхүүд нь гэгийн алсын одтгод. Тэгээ одоо хүн бодгоо нөгөө одоо энэ хүүхдүүд нэг тийм дээд цогт орохтой айгүй том ангид орж байгаа хгүй бизнес хийж удаад олон улсын эрхчүүч олон улсын харилцааны бас нэг том удирдлагын менежментийн мэдээлэл зүйл юу юу гэнэ. Тэгээ төгсөөд олон улсын харилцаа төгсөөр англиэр яхаа англиэр чадахгүй. Please explain, please tell me about yourself, something information. Tell me. Багшаа би ярьж чадахгүй шүү дээ. Нэг хүн олж ирсэн, нэг охин олж ирсэн надтай. Тэр хөтөөс ирээд энд бизнес удирдлага төгссөн. Тэгээ манай сургалтын төвд олж ирээд танд ажил байна уу гэсэн. Ямар ажил хийх юм гэсэн чинь би бол захирал юм ер юм гэсэн л дээ. Тэгэхээр би одоо яах юм гэсэн. Би яах вэ гэсэн. Гэхдээ та сууж бай, би бүх юм чинь хийгээд та яг хуваа аваад ингэ суугаал. Тэгэхээр нэг тгүүл одоо англи хэл мэдхүү гэсэн чинь би англиар мэдтгэлтэй гэж. Тэгэхээр би жоохон яасан чинь tell me about yourself би ярь чадахгүй. Тэгээ би хараад уншаад мэдээд байна. Бичээд мэднэ. Тэгээ чи ингэж чадахгүй гэсэн. Ингээд би чадна гэсэн. Түүх чи номын их хэлдэг гэсэн үгхгүй. Би чадахгүй шүү дээ. Word үтсэн юм өгч үтсэн л гэх. Тэгээд яг ингэ яаж өчтөн 10-аар бичээд толгүй би ингэж бичдэг гэдэг. Тэмчүүчдэг үү? Тэгээд ингэж. Тэгээд чи тэгээд одоо яаж ахил хийх юм бэ миний дөө гэсэн чиг. Гөө би чинь бизнес явуулдаг гэдэг өгсөн диплом хаагаад ийм том диплом үзүүлсэн шүү дээ. Тэгэхээр миний дөө гэсэн цаа миний дөө ахын манад сахилын орон таалаг. Тэгээд би чамаг ажилласаа алчих. Би өөрөө яаж ажиллах юм бэ те? Миний дөө ахыг ойлоо те. За ингэж ахын. Бушуун сонсно. Бушуун сар яг эцэг ин дараа. Тэгэхээр уулын шүү дээ. Загнах юм бол ойлгохгүй. Тэгээд хүүхдүүдээ хутлаа хөргөж байгаа хөхгүй. Үнэнийг хэлгээхтэй шүү дээ. Тэгэхээр Forest Camp гэх юм дээр гадаг үзлээ. Forest-ийн ээж нь цоод оруулахтай Forest чи бус түүхтэс юугаас илүү биш шүү. Тэ? А чи яг хичээх юм бол илүү болно. Тэгээ Forest Camp гэх шиг аваагаа бол боо юм болчих учраас. Тэгээ манай болох бол төрөн гутн чи юу Чингис хаан гэж хэлдэг байхгүй. Яа бол хошин дээр хөхтөнгөр бодог байна гэдэг ингээд. Энэ хотлоо хөхтөнгөр. Нэр нь Чингис хаан гэж бодцсон. Үгүй тийм. Гэж чигж байгаа байхгүй. Би ч хүртэл хүний хэлэлт хүүхд таах энэ Чингис хааны хойд төрөөж магадгүй боддог шүү гэж байна. Хүмүүс гэж хүүхдүүдээ аа. Өөрөө та тэгж боддог юм уу? Юу? Би юу? Тий. Би Чингис хаан байж магадгүй. Гэ та тэнцэлгүй гэдэг тий. Би ч боддош үгүй би. Би юу? Би тэнцэлгүй. Би гоотой юм шиг тахлын хэлэх хэрэгтэй хийж чадвар бүрдээ ихтэй явж байгаа шүү дээ. Гэтэл би ч Чингис хааны удгүй юм шүү тий. Аа. Тогоон төмөр хааны Утны манай аав чинь тогоон төмөр хааны барьж адуучныхын барьж ирсэн хөөрх тогоон төмөр хааныхын өөрийнх нь тогтж ирсэн шангарцэг гэд хар цагаан чулуу бий. Хар сүлтний нэг тог ус бий. Тэгээ би чинь Чингис хаан гэхин юу юм бэ? Чингис хааны удмын хүн. In my blood тэгээд Чингис хаан generation гэд байж магадгүй. А тэгтээ бас би үе дөрван хэлийн ном ингээд цохоогоол ингээд ахаа басан. Уг сайт юм болов уу гэж өөрийгөө бод тийштэй хаяа. Тэгэхээр би бас өөрийгөө тэгж би тийм ихэнсэг замдайг дургуун байхгүй. Би ч нэг өөрөөсө доош гарч ирсэн бүх ажлыг ингээд шат чатаар хийж игээд ингээд гарч ирсэн юм болохоор гэр гинтээс ингээд хоп хоп ороод чинь хүн биш болохоор бол их дараа төлөв замтай хүн дээрлэхүү зам дээрлэхдгүү хүн дээрлэх чинь үний хаа уурладаг тий. А юмар гайхуулах дурггүй тий. Тэгээ манай монголчуудын нэг уран сайхан сэтгүүч шинэ тухай сэтгүүч юунд хөгж ирэх хүүхдүүд талж байна. Одоо 10 жилийн хүүхдүүд одоо ийм одоо ийм утас байсан хүнийг болохоор одоо шоолаад байгаа хөөхгүй. Гүн чинь одоо юу муу байгаа юм бэ? Ярьж байна. Ярьж байна. Хоёрдуут энэнийхээ фанкшн бүх функцүүдийг эзэмш чадаагүй гэж заавал 900 мянган утас авч ирнэ яах гэж аав ээж байгаа зовоогоод байгаа юм бэ? Одоо ингэ манайч нэг оюутны нөгөө student economy болчихлоо. Одоо ингэ яаж ихэ нөгөө оюутнтай тэрнийх нь төлбөрийг өгөх гэж аав ээж нь бүх мөнгө нь өгөн. Хоёр гурван оюутнт дээрэс нь
одоо улаан бат чинь сая 300 мянган үнэтэй 130 мянган оюутан дээс нь 400 мянган цэцэрлэг болон том сургуулийн хүүхдүүд 530 мянган хүн дээс нь тэтгэврийн 200 мянган хүн 730 мянган хүн 500 мянган хүн ажилтдаг тэднийх нь тал нь ажилгүй тэгэхээр 250 мянган хүн ажиллаж байгаа. 250 мянган хүний нуруунд нэг оюутны тэтгэвэр тэгээд одоо нэг тэр нэг чинь оюутан зүгээр төлбөрийн төлчөд явахгүй шүү дээ. Унааныхын мөнгө, хоолныхын мөнгө, номныхын мөнгө, ийм утсыг ийм дөрүүлж томоор шалж өгөх ёстой. Тэг. Аก тэр утсан дээр хамаа гадралтай ингээд хийж байгаа юм тогтоон тоглох. Тэгээд дээрэс нь юу хийж юм? Одоо нэг шал хэрэггүй мэдээлэл авдаг байхгүй. Энэ нэг Jennifer Lopez-ийн бүх сошиогоо 5 см сунжээ гэдэг ингээд. Гүй зовсон бүх хойшоогоо сонно дотгошоогоо сонно бидний ямар тал байна. Тэнд дээр хамгийн гол нь бас нэг ажиллаа тий. Яг чи номын их бэлдэх. Эсвэл зөв гадаадтай хүүхдээ. Та одоо хүний мэдээлэл авах хэрэгэнд талдах гэдэг нь. Тэр одоо ямар мэдээлэл авах. Хэрэггүй мэдээлэл хэрэггүй байхгүй. Цаг үрэн шүү дээ. Одоо хамаа алгалаа нэг сайтн дээр 15-ны анхаарлаа төвлөрүүлдэг байвал болж байна. Тэгэхгүй ингээд зургтын суугаа шалж байгаа юм шиг гэдэг. Дүний чинээд явчихдаг. Одоо би хүүхдүүд нь даалгавар хийдэхгүй ядчих шүү дээ. Яг хүүхдүүдийн анхаарал төвлөрч хөхгүй байгаа бохоо. Аа. Эснийг ингэж яа, ингэж ийшээ гаар, ингэж ийшээ гаар. Би наадт ингээд үйлдвэрүүдэд хідүүлээ тасгалаа ажилтуулж итэл анхаарал төвлөрөхгүй. Тэгээд яагаад ингэж юм бол гэж юу? Компьютер. Аก бидний үеийн шинэ ном уншдаг байлаа шүү дээ. Номын хуудсыг эргүүлэгч нь энд нэг баанер гарч ирээд ийшээ га шилж чарга байхгүй шүү дээ. Дараагийн хуудсыг эргүүлээл ингээд үйл хөтж байна. А тэгэхээр та сонь их уншдаг байх нэ? Сонь их уншин, ном их уншин. Сайтаас илүү. Сайт бол одоо тийм нэг орох юм бол телевизийн програм шиг юм болно. Юу сүүд нь юу ч ойлгоогүй байхгүй би. Юу үздэй ч мэдхээ байдаг. Тэгээд шал хэрэггүй сууг руу орж байгаа хүмүүс порноо сууг тэгээд тоглоо. Тэгээд дээрэс нь одоо нөгөө Facebook. Та ер нь нэлээд бухимдалтай байна уу юу? За би ч одоо бухимдал. Хөгжлийн стресс тусаад байна уу? Стресс нар байдаг баха. Чимээ шуугаан те. Тэгээ бас өндөр ачаалттай хичээл заадаг. Дээрээс нь сурахчгаа бичдэг тийм үү? Тэгэд ингээд бас дээрээс нөгөө энэ төр засгийн юмыг харахаар заримдаа бас монголчуудаа харахаар заримдаа ингээд урал саран гэж байгаад хэрэг. Та юу нэр дэвшчихсэн үү? Яагаад? Гого юу штэ? Нэр дэвшхийн тулд хүн чинь зардлаа өөрөө даадаг байх хэрэгтэй штэ. Тэр юм хоёр тэр юм гээд. Тэгэш зүгээр хоосон байж нэг хүнжлийн хэрэг хөлөөж ийх. Би бол хүнжлийн хэрэг мэддэг хүн байхгүй. Миний эдийн засгийн болцоо ямар үлээ. Тэрэндээ харуулж амьдэрдэг. Тэгэж би эдийн засгийн болцоо ийм багт ингээд илүү их хурлын гишүүн болох шаардлага байхгүй. Нэгдүгээр. Хоёрдугаар хуул их хурлын гишүүнч нэг цалин багтай юм байлээ. Сая мая 200 мая зүгэд. Та хэдэн дөрөвний цалинтай? А тэр чинь харин нууц шүү дээ. Чугар хэлчихсэн шүү дээ. Тэр нэг хөв хүний нууц ингээд нууцны чи хатдаг тэр чи муу шүү юу гэсэн. Цензургүй яриа юм чи. Цензургүй, сенсор байдгүй яг энэ чинь. Тэр чинь хуулиар хамгаалсан байх юм л нэг Япон нэг хүмүүс нэг цалиа өгдөг шүү дээ. Тэгтээ ийм тогтоонд ингээд хийж өгдөг юм биш үү? Манайхтай айдлах биевнийг цалин гас. А чи бичийн цалин биевнийг мэдтгэх юм байна. Нууц. 10 жилийн ангийн хүүхдийн дүн биш үү? Тэр бас нууц гэж байгаа юм уу? Тэр их нууц шүү. Тэгтээ ямар ч гэсэн би бол их хурлын гишүүн болох юм бол хүн цалингаар амжих их нэгдүгт. Хоёрдугаар нь бол их хурлын гишүүн болж байгаа юм бол баян байх хэрэгтэй. Хүн өөнийх нь айх юм юм идээд байхаар гоо хандсан. Нөгөө Нисвансын тав хоорон цаг арилцсан. Хүсэл, шунал, мунхаг, хилэн, бардам сэтгэл нь арилцсан байх хэрэгтэй. Тэгээд хүмүүсийн төлөө ажилт байх, шударга хандах, хуулиудаа унших хэрэгтэй. А гуравдугаар нь улс төрчид болох уу? Улс төрч хүн болохоор бол одоо хүний юм хөөдгөнж болохгүй. Ашигт 21 мянгаыг өг 20 мянга өгөх юм бол яг тухайн хүн одоо байшин машин барьна гэдэг өөрийнхөө хувийн өмчийг асуух хэрэгтэй байхгүй та энэ төсөлөө хиний мөнгөөр хийх гэж байгаа юм бэ гэдэг а хувийнхаа мөнгөөр бол болно тэгэхээр компаниасаа компанийхаа цэвэр ашигаас 20 мянган төг хүүхдүүд ингээд өгвөл тэр хүний өөрийн хувийн эрх а төсөөс өгнө гэж болохгүй яагаад яг бид энийг яагаад улсын хурлд нэр дэвшээг юм бэ гэж асуусан нь та төр засгийн төлөөг санаа зовж байгаа түрүүний яриа чи яг төрлөө засаг руу хандаа явчлаа л да. Тэгүн гот ихэвчлэн тэгж санаа зовдог одоо таны үеийнхэн бол баг цугаараа л их хурал руу зүтгэж шít. Үгүй тэг заавал дарга болох хэрэггүй шít. Би одоо ингэ зургтаа гэж чинь нэг цаг ухаантай дарга антрисанстэнд би ойлгож аваад тэгүн гота өөрийнхөө юм ингэ хийчих болно шít. Тэг би заавал одоо сэхэтэн заавал дарга байх хэрэггүй шít. Заавал
чаддаг чаддаг ажиллаа хийлдэг. Би багш юм уу багшаар хий. Орхилын оюун гэрэл бол тасцдаг, тасалдаг. Орхилын алзаар. Заавал тэр нөгөө юу дэлхийс хамгийн болох хад яах юм? Тийм биз дээ. Юусе хүн бүр өөрөө чаддаг чаддаг л хийх хэрэгтэй байхгүй юу? Та сэтгүүлчээ хий. Тийм ээ. Бачуур банкны хаз хэрэглийг хий. Угаасаа чинь санхүүгийн мэдрэлтэй тийм үү? Эсвэл одоо юу гэдэг нь хүн болго өөрөө чаддаг юм гэж хийх хэрэгтэй байхгүй юу? Заавал одоо нэг дараг болох гэд яах юм? Үнэхээр тэгээд хүний төлөө ажиллах чадаач үгүй ч үү? Тэ? Яг би хурлын гишүүн болох юм бол үн ч байна гэж амлахгүй. Яагаад гэвэл энэ чамдаантай мөнгө тахвал хэний ч шунал төддөг. Би ч бас алдаа үр өгдөг хүн. Тэгэхээр алчгч юм билүү яаж мэдэх юм тийм биз дээ. Тэгээд одоо ингээд шудраа шудрагал гэдэг юм. Гэхдээ гэрт нь огт хоёр аягцаа хүнд хийж өгдөг ба хүн яхалаа хүнд 20 мянга төгөгдөг. Өөрийнх нь мөнгө шуулгаад гэж явахгүй. Одоо тэ төсвийн мөнгөнөөс хүүхдийн мөнгөгөл өгч чинь. Гэхдээ манай альбич ачлаа мэгшин шүү дээ. Энийг сард хэлсэн. Оо за. Тийм тэгээд арчлагаа. Өвнөн тайл нэг намайг шүн байгагүй. Ачлаа мэгшин байгагүй. Би завгүй байсан л та. А тэгээд сая хэлсэд маань найз намайг хэлсүүлээд тэгээд би Баянгол дүүргийн арчлаанд хэлсэн. Эртний дараа одоо одон төвд байгаа намайг сайхан гоё хүлээж авсан. Ардын намд бол бас хэлсгэхэд очин чинь намайг болохоор намын нэр сэв суулган гэдээ аваагүй. Яагаад? Гэхдээ яах вэ тэгж л хэлсэн гэж штэ тэгээ үүрээ. Тэгээд би чи нөгөө та ягаар ардын намын нэрд сэв суулгач. Гэхдээ мэдхгүй одоо намайг чим суулгах хүн гэж тэгсэн чи надаас хойш сэв суулгах айгүй олон хүн гарсан штэ юу. За хийх юм. Гэхдээ одоо тийг загнаа яах вэ бас нэг одоо манай ичин аравчад ардын намд орж гарч үлээ сэв суулгасан штэ. Би ямар баг хурлын гишүүн болый гэж зүгээр л гишүүнэл эсвэл нэг юм улаан батлахыг ингээ гэж бодсон байхгүй. Тэгэхээр би ардын намд орсон чинь сэв суулна гэдэг хэрэг би найзтай уулзаад намайг ингээ ардын намд орё гэсэн чинь намын нэр сэв суулгах хүн гэдээ байна. Надаас тэнийг оюутнаа зөндөө илгээд ирсдик энэ чинь. Миний найз чинь санаа зов. Би чамайг аюу сайх уулзалттай уулзаад арчлан хийжээ ч гэдэггүй ингээ очин ч надаа үнэлгч өгсөн байхгүй юу. Тийм. Тэгээд би арчлан намын гишүүн болсон түүхэн л дээ. Тэгээд би Монголын арчлыг дэмждэг авч сүүлийн үед авч сүүлийн үед арчлан намаас явуулж байгаа бодлого хувийн өмчийн эсрэг чиглэж байгаа учраас орон нутгийн сонгууль далаараа тавиулж магадгүй шинжэндээ орчоод байна. За яаж хувийн өмчийн эсрэг терроризм хийж байна? Гэхдээ яг юу юм юу л та. Тэр байшингаас нэг юм төмөр унаад хүн алдсан байна тийм. Тэгэхээр чинь дээ тэр төмрийг бэхэлсэн тэр ажилчин дарах юм жаах хэрэгтэй байхгүй юу? Эрүүгийн хуулиар. А тэр их байшингийн буруу авахгүй шин амгүй зүйл. Хоёрдугаар цахилттай хариуцлага таачна. Гэхдээ тэр байшинг барихыг нь зогсоож болохгүй байхгүй юу? Үндсэн хуульд хувийн өмч хадчихгүй дахин эрэхтэй гэж байгаа байхгүй юу? Тэр өмчийн эзэн ардын намын хувь нь арчилсан намын хувь нь хулгайч байна уу? Юу ч айдлагч нь юу таамаа байхгүй юу? А тэр захиалгыг нь тэр үнэхээр тэр буруу хэрэг хийсэн бол тэр байцаагаа шүүхээр ороод явах нь зүүн хэрэг. А тэр доорд нь захиал томцогдод байшин баригдчихж байгаа шүү дээ. Нэг дугаар. Тэгсэн чинь урахгаа дээдэг. Зөвшөөрөл нэхгүй гэж хоёр гараад өргөж жагаад ирсэн шүү дээ. Зөвшөөрөл биднээс нэхгүй. Энэ зөвшөөрөл чи юусэн овсон нээдэ болгоод өгнөө та наа харж байгаарай ёстой. Тэгэл очоод зөвшөөрөл авахгүй 3 хоногийн дотор өгөхгүй юу дуртайгаа эхэлж бодно. Энэ баар ресторан шүнжин ажилуулж өгнө гэж амласан авчоо. Тэр одоо одоо болохоор буцаад нэг удаа зөвшөөрөл нэхэд өгдөг. Тэр одоо баар ресторан шүн ажилуулахгүй юм уу? Ажилуулахгүй шүү дээ чи. Энд хин ч хийдэж юм санагдчих шүү дээ чи. Хичээ тэгээд одоо тэгээ хоёр дахь арчлан юм. Одоо тэгээд тэр колон хааж байна. Байшин барилгад зөвшөөрөл өгчихтэй. Өгчгөлдөө өгчих юм биш үү? Тэгээд цаасан дээр ингээд тэр захиалгууд нэгээд шүү дээ. 160 гарын үсэг биднес зурлуулах гэж чадсан. Хүмүүс жоохон бухимдаж байна одоо. Бухимдаж байна. Хоёр дахь таксиний жолооч нь болохоор таксиний орлого хагаад хоёрхан компанид одоо яана гэсэн болохоор хизээч өгөхгүй гэж шүд зулгтай байна. Гурав дахь жирийн худалдаа 8 хийж байгаа хүмүүс болохоор зөвшөөрөл нэхэхэд ахаа хүмүүс дургуй үргээд байна. Анх одоо намч нь харин айгу тийм зөвшөөрөл нэхтгүй юм шүү дээ. Жоо зөвшөөрөл нэхэхээр нь юу нөгөө авлага авчдаг. Гүг авлага гэдэг ах юм. Хүн чинь биед өгч авдгийн байгаа үү чи. Чи юу ч өгөхгүй чи өөрийнхөө хүүхдийн багшдаг үү чи чи үг. Би чанаа хүүхдийн багш өгөө те. Надад одоо нэг чинь ганц набор нэг хөрхөн жижигхэн шилтэй виски те. Яг гоо ингэ тамхитай зааг огш манай хүүхдийг сайн анхаараарай гэх юм чи. А яах нь өдөл нь шүү дээ. Яах нь өгсөн үү? Харин л яваад байна. Тэр гаавал. Тэгэхээр монголчуудын зан чинь цаа бэлэг биевэндээ өгдөг байхгүй юу да. Тэгэхээр ардын намын тэр хийжсэн юм зүгээр бэлэг гэж юу? Гэхдээ яг уу. Тэр хинжээ хийж байгаа хэрэгтэй.
Энэ чинь хэмжээ хязгаар тоо. Ардын нам 9 зүйлийн зөвшөөрөл нэгтгүү авч бас цааг өрнө ингээд нэг ганц нэг юм. Тэгэдэггүй яах вэ? Тэг чинь ингээд өвлийн ич өгөөд чи одоо ерөөсөө авах үхэн ёсыг энэ хүмүүс авилгад гээд байгаа. Тэг биш. Монголчууд авах үхэн ёстой. Шил одоо би чи хүүхдээ надад цай болох юм бол нэг үхэр өгч миний өвлийн ичээд авах ёстой. Тэг юм бол тэр чинь би төлөө мөлөө төлдөг юм байгаа үү? Би чинь хоол идэх юм байгаа үү? Та мааны зарчсан шүү. Тэгэхээр нэг төлбөр маягийн юм байна үү? Тэг төлбөр чинь өвлийн үйлс таахгүй да хуучин бол хаа. Нууц төлбөр юм, нууц. Жохон. Ил үгтэй ил үг шүү дээ. Өөх ёстой. Аа, хүн чинь хүнд юм өгчээж авдаг. Одоо болохоор ямар байдал үүсэхгүй ажил явахгүй заяа. Урдаа чинь ингээд цаас өрнгөтэй юу хөөх вэ? Айдаг авахгүй аа. Чи гоо би танд нэг өвлийн ич чөө. Чи хүн зомдсоод яа нүг чи? Тамаг шорон тийш шүү. За нэггүй тэгж болохгүй, хоёрдугаа тэгж болохгүй, гуравдугаа тэгж болохгүй, дөрөвдүгөө тэгж болохгүй, аравдугаа тэгж яасан ч болохгүй. Энэ хууль нь энэ байна. За гар. Ардын намын болох бол нэггүй тэгж болохгүй, хоёрдугаа тэгж болохгүй, гуравдугаа тэгж болохгүй. Авч. Миний таны асуудлыг судалж үзье гэдэг. Цэнт догийн Монгол Монгол тал шүү дээ. Тэрнээс судалж үзснээ дараагаа болохоор нэггүй тэгж болохгүй, хоёрдугаа тэгж болохгүй, гуравдугаа тэгж болохгүй. Тэр нь бизнес чинь явдаг байхгүй. Байлгуур энэ сайхан байлгуур зүгээр байгчсан юм байна. Энэ сайхан одоо энэ айлгчдын муулаад энэ тий сайхан байсан байлгыг би амжирч шүү дээ. Хаана амжирч чанда? Би юу? Байшин амжирч чана. Уран суудлын энэ департамент. Энд департамент. Хаана нэг? Тэрний бачуугийн хэлсэн нууц. Хуви нууцтэй. Хүн нөгөө жингээ өндрөө хаана нэг хэлэхгүй гэж. Та бачуур гэхээр ярьлаа үзээ. Үзээх гоё ажиллаа. Тэр яста ухаан төгтөл. Би тэр би яста ямар мундаг сайхан. Одоо манай орчин залуучууд хэний хүүхд байх нь ямар хамаатай юм бэ тийм ээ? Тийм шүү дээ. Би ч одоо сүүлийн үед бол одоо арчлан намын гишүүн мөртлөө авч. Авч одоо Монгол Улсын арчлан намын дэмжих тийм шинж байдал нэг дотор адын сэтгэл өрөөдөг байхгүй. Тэр буруу шүү. Тэр өстө буруу шүү. Буруу буруу. Би ч арчлан намын гишүүн арчлан намдаад байхгүй болохгүй шүү дээ. Гэтэ намын гишүүд хамгийн гол нь ерөөсөө манай арчлан намч барууны үзэлтэй ном байхгүй юу? Хоёр өмчийгүүд дээдлэгсэн. Тэгэхээр эзнийг нь яасан ч бодно заяа. Эзнийг яаж шоронд хий хамаалах. А тэрний оронд гүйцэтгэхэд нь томцолтой тэр ажиллав. Яваад хий. А эзэнтэй нь хариуцлагатай очив. А тэр чинь байшин ч очив шууд нөгөө сервант шиг нөгөө тэрнт үүсч болохгүй шүү. Нэг хоёр дахь бол хоёр өмчийг хэрвээ арчилсан нам хоёр өмчийг ингэж ингээд намын хариалаа шалтгаалаад ингээд устгах юм болоо. Энэ фашист гэлээ. Энд арчилсан дэмж байна. Аа, ер нь ингэж яриад байхыг бодоход нэг барилгын компанитай юм шиг. Сүмхэ нэг барилгын компаниар ингээд фашин бэржсэн юм шиг. Барилгын компанитай байсан бол ч сайн байна. Яагаад? Аа, тэг чи бас сайхан шүү дээ. Хүн сайхан байсан байна. Тэгэд ашиг их болно. Тэг чи том турнуудын идэх болохгүй. Юу гэж одоо над чигийн жоохон жижигэн эргээр гүйдэг жараахан нар одоо тэгж том халимны хоол руу явж болохгүй шүү дээ. Би эдний хүнжлийн хөдөлж ий гэж өөрийнхөө хоолыг мэднэ. Би бол хүүхдүүд хичээл заагаад яг тавилантай хүн. Тэгэхээр байшин барих үгүй. Миний найзууд донд байгаа байхгүй. Барилгын компани. Тэгээ та уралдаад байгаа юм уу? Бас өшөө таньдаггүй хүмүүс байна. Тэгээ би ч нэг ховын өмчийг дээдлэх хүмүүс, ховын өмчийг дээдлэх хүмүүс аа өмөрдөг байхгүй. Бид их жижиг хөнгөт. Ер нь бол ховын өмчтэй хүн ховын өмчтнөө өмөрдөн шүү дээ. Тэгээс юу ч болохгүй юм шүү дээ. Одоо нэг хурд байгаа уусах гэсэн. Та хэр ховын өмчтэй вэ? Би юу? Байрнаас гадна, апартментаас гадна. Хүн жохогч ирэх үү? За. Энэ дараанд патент гэдэг хамгийн өндөр үнэтэй. Оюуны өмч. Оюуны өмч 30. Тэр их хитэн сая хэрсэн ч бид. Тэгэхээр энэ одоо их хурд байгаа уус төрчдөө шүү дээ. Зарим нь юу бизнес мөртлөн гэсэн бусдын бизнесийг хаа нэгэ ташаад байгаа байхгүй. Та магна хэлээд байна уу? Энийг шүү нэг жахгүй. Түү бусдын гоо магна бол сайн өгт. Тэшин ажиллаж хийж байгаа хамаахгүй. Тэш ямар хаана гэсэн биш. Хайгаа өөрчлөгч зүв шүү дээ. Тэр зүв. Шаардлага чинь шудрах шаардлага, шудрах шаардлага гэж байна шүү дээ. Биш шудрах биш. Зүв шаардлага, буруу шаардлага. Тэгэхээр өөрөө хувийн өмчгүй хүн байж хүнд юу өөх гэдэг юм? Өөрөө
энэ балыг 1000% хэвлээд яаж хийх зовлонгийн менежмент мэдэхгүй шүү. Энэ балыг зарахын тулд хүн яаж зовдгийг мэдэхгүй. Тэгсэн мэтгүүш бал яагаад юм хар өнгөтэй байгаа юм бэ? Энэ цагаанаа хийхгүй танай зөвшөөрөл авахгүй. Тийм болохгүй шүү дээ. Тийм биш үү? Тийм учраас тэгэхээр тэгээ одоо гадаадынхантай байгуулсан гэрээгээ буцсан нэгэ. За, оюу толгойг ярьж эхэллээ. Тэгээд явахгүй да. Би тэр яагаад болтгүй. Гадаа. Мөн гадаадуудыг шууд хөөж гаргаал. Юу ярьж байгаа юм бэ? Юу ярьж байгаа? Энэ дэлхийн эдийн засаг гэж нэгдэн л шүү дээ. Би ч ганцаараа хамаагүй хойч чадамж шиг 14 сая шүтээ хүртэл зэвсэглсэн зэвсэгтэй айрын цаа 4 том цөмийн бөмбөгтэй үл тийм бодлоо явуулж байна. Гэтэл одоо ийм хачин хүмүүсийн ажил төрөл сураагүй, төлөвшөөгүй, тэгээ хоорондоо ив түнжингүй, ажил хийдгүй, залах уу, хойлог тасалдаг, хулгайлдаг тийм үү? Тодорхой сайн байлгын компаниудын унд өгсөн хүмүүс дандаа Монгол компани хүмүүс байлгын компаниуд шүү дээ. Хэрэгтэй систем үүсгэсэн юм уу гэсэнгүй шүү дээ. Энэ юу хэлж байна? Тэгэхээр бид нар ч юм уу томг үрний төвчмжтэйгээр явж ийсэн. Тэгж явчихлаа. Монголчууд бие тавлантай юм шүү дээ. Үгүй ээ, тийм чадвар байхгүй хөхгүй монголчуудад. Монголчууд бие дааж амжих чадвар манай улс орнд байхгүй. Энийг хүмүүс ойлгохгүй шүү дээ. Чадна гэдэг юм уу? Наадах чи харин ёстой зарим хүний эсэргүүцэлтэй тулж магадгүй. Чадахгүй. Одоо чи 70 жил дандаа оршууд бид нар чи хөгжүүлж ирсэн шүү дээ. Яамд орш мэгшилтэн байна. Орш мэгшилтэн гал өшч усны дараагаар сайд бай аргүй гэж хариулсаж байна. Энэ 70 жил оршууд бидний үдэж их тавж явж ирсэн. Манайхан хийсэн юм юу ч байхгүй мэдв. Энэ байшин барилга бүгдийн хараараа. Одоо сүүлийн 20 жил дандаа гадны зорчмчаар бид нас явж байна. Одоо манай үндсэн нийт экспортын бүтээгдэхүүний 80% нь бүгд яаж хэлэлт авдус худалдаж авбал мөнгөтэй болно. Худалдаж авахгүй бид мөнгөгүй суулж. Энэ бодит байдлыг ойлгох хэрэгтэй байна. Тэгэд яах вэ? Тэгэд өрнөдийн хөрөнгө оруулалт гэж оруулж байгаа шүү дээ энэ чинь. Засгийн газраас 1990 оноос хойш гоотч хөрсийн бодлого гэж айлч намын бүгд ялжээж маш уржээж, уулжээж, дуулжээж арай гэж оруулж ирсэн хөрөнгө оруулалт байгаа. За хохирлттай болгосон нь үнэ юм. Шудраг өвчин дүндөө байгаа үнэн. Одоо хараа шудраг төрийн төшөө, эх оронч төрийн төшөөнөр бүгд гарсан заяо. За зэн хол, дис эрдэн, даваас өрн гэл бүгдээ гараад ирсэн. Итэр чи бүгд ойдлохын гэрээг буцаах сонирхолтой хүмүүс. Буцаагаад үзэхгүй юу? Би бодоод байна. Буцаа. Герман одоо эдис герман энэ гадаад бишгүй явах юм да. Герман фортрагийн соёл гэж байдаг. Фортраг гэдэг нь болохоо одоо герман болох гэрээ гэсэн. Хэрвээ та энэ гэрээнд гарын үсгээ бэ аргагаа зурцсан болоо танд хичнээн хохирлттай байсан ч гэрээний залтыг та мэдчих чинь энэ олон уусан хим химжээ энэ хэрвээ гэрээнд гарын үсгийг зурхаас өмнө хийх хэрэгтэй байсан байхгүй юу да хэрвээ гэрээнд гарын үсгийг зурсан бол манай Монгол улс тэрийг 100% өгнө гэж зурсан бол өхөл хэрэгтэй одоо мосын өнөдөд хөөж гаргаад хамаг юм хурааж аваад улстай эзэн сууж болохгүй юу гоо муусан юм нэг гэж хэний хэлээд байна Одоо хэрэг талд хэлээд байна. Тэр өөртөө орчихгүй яасан. Өөртөө хэрэгтэй, доошоо хондоо алдцаа, хэдлцаа, боо юм болж болж ич. Тэр фридланд ямар ч BHP компани тэр чинь ингээд ямар ч ашиггүй гэж байна. Йоо, би зарим эх орончтын өмнөөс л ярьж байна л та зарим хүмүүс. Ямар эх орч? Гүтэл, гүй эх орч байж болдог. Би эх орч шүү дээ. Та биш юм байна. Та айгуул бол одоо тэр даяар Монгол хөдөлгөөнийхөнд хараг. Вэ, тийм ч даяар Монгол юм чи яах вэ? Хятадын компанид очиж ирэх гэдэг ч мөнгө авдаг юм бэ? Яах вэ? Зүг зүгээр ажиллаа хийж байгаа хүмүүст очиж ингэж ирэхэд мөнгө авдаг. Тэнийг өөгшүүлэлт нь тийм байдгийг. Хамаа одоо чин гэрээ гэж чин шударга байх хэвээр. Танай Монголын засгийн газар чи гэрээн дээр дарын үсгэж орцсон байгаа биз дээ. Хэрэв бид энэ гэрээг буцсан бол дэлхийн нийтийн өмнө шившиг болно. Тэгэхээр яах хэрэгтэй юм бэ гээд эхлээд чинь гаргалт хүн ажиллаа хийг гаргаг мөнгөө олог хачээ ашиггүй ч байсан тийм ээ ашиггүй байсан нэг нэг тийм хүүхнүүд байдаг шүү дээ хүнтэй худлаа сайхан ажиллаж байгаа дараад нь тэр хүний хамаг мөнгө холгоод болтдөг тий байдаг шүү дээ тэгээ чинь манайхан болохын гадаад техникийн сайхан худлаагаасаа хөөрөгдөв хамаг юма хийдгүүж авч жаад мөнгө нь яг гараад ашиг өгнө гаргасан зардал шүү дээ. Тэр зардал нөхөн гут нь одоо энэ яриад байгаа юм хийх хэрэгтэй байхгүй үгүй боди зайлцгаад хана. Зайл. Ягаад үтсэн бэ? Ашиг олцсон байх тийм үү? Нэгдүгээр хоёрдугаар өвөл ажиллагаа байгаа гой болцсон байна. Дараад нь гоодроотлох бол яг уран гаргаар авах хэрэгтэй байхгүй юу да.
Тэрнээс ингэж муухайлаад ажил төрлийг эхлэх гээд багчаа. Тэр нодин жил бид яагаад мөнгө төсөн мөгөөд энэ оюутгаш нь 2 орчим тэрбум доллар оруулж ирсэн шүү дээ. Тэг юм чин жодооч нь зөөгөөд машинаар тэр том юм уу чин зөөгөөд мөнгө авчин. Тэнд нөгөө 100,000 хүний үдийн хоол гэж хичнээн махарах уу. За хувцас. За тэгээд дээрээс нь цалин. Дээрээс нь тэгээд одоо хүмүүс ажиллаж байна. Гэхдээ чи яагаад юм гэнтэ 34% нь байна уу? Уул нь би бол баабаргүй тэр бүтээгдэхүүн хуваах гэрээгээ хийчихсэн бол уул нь ихнээс амар гэсэн байхгүй та. Манай 50% гаргасан тэр нүүсээ. Нүүгээ тийсээ. Манай хөөстэй зарч чадахгүй тэднийхээ зарлуулаад ашигаа өгнө. Тэгээд хийчих байсан юм буруу хийсэн үнэн. Үнэн. Одоо өнгөрсөн. Одоо өнгөрсөн. Хүнийг оршуулсныхаа дараагаар буцаж гайхад татчих гайхаж ийм юм штэ. Тим учраас тохиолдолд одоо ер нь нэгэнтээ 49 хоногийг нь уншаад явуулсан байгаа. Тэг хариу үсэг байгаа юм чинь хэрвээ ингэвэл бид нэг арбитрийн шүүхэд шил чинь тэгээ нэг хувцаа мөвчөнийх үнэн унаад тэгээс энэ сүйдээ яах үгүй. Тэр айхон амтсан бүр залах юм штэ. Одоо би энийг өөрөстэй юу ч хийхгүй юм хийж байгаа юм нэг ажилтан цаад удаах юм. Дуугүй байл та. А тэгээд ихтэй гарахад ирэнгүүт нь жаахан байж байгаа. Далаад нэг уран аргаар авах хэрэгтэй. Тэгэхгүй айлын өвчгийг чихэрних нь би заавал Оксфордын дээд сургуульд явах гэж уйлж байгаа. Аанхаа хам компаниг зарлуулж явах хэрэгтэй байхгүй. Тэр шиг одоо ингээд уурлаа дайраад одоо юм ихэн улсын төсөв хүнд байх чинь ингээд өөрөстэй тушаалж чадахгүй. За одоо тэгвэл хамаа одоо тэр их хөндлөлт очиж хурцээрээ тэгээд одоо тань шиг ийм хүмүүс олон байдаг бол сайхан юм байна да. Та ч одоо бүх асуудлыг айгу юу юм шүү дээ. Зөв төвшөнд ярьж шүү дээ. Уу хамгийн гол нь шүү дээ. Бид гадныг нь шулуулж байгаа нь үнэн. Гэхдээ нэг үг байдаг хгүй. Хөгжиг юу шулуул. Шулуулахгүй юу хөгжиг. Хөгжгөө чи хүн болгон ухаантай байж хөглөн шүү дээ. Тэгэхгүй хүн болгон оролтын оюун гэрч тийм мааны гэрэнд итгэдэг тийм асуу байх юм бол яаж хөгжих юм? Үнэн ч одоо ялтай англиар цэвэр яддаг байх гэж шүү дээ. Оюун гэрэлгүй одоо энэ ярьцлагыг үзүүлд одоо ууралнад намайг маанаг гэж хэллээ. Оюун гэрэлгүй би хариуцахгүй яах гэж бодчих юм. Яриа дэндэж байгаа бохохгүй юм чинь. Тэг хоёр дуу чи үзээд итгэж байгаа юм уу шавсан. Арай бас дэндүү. Жан толгоог ажилуулла та. Толгоог ажилуулж хэрэг чинь задны ярих нэгтгэн дүгүй шинэ тухай чадахгүй шүү дээ. Монгол уурлын сэтгүүд. Бид ойнгоо мэдэх үү? Хм. Тэнцэр үгүй гэж тэгээ. Хадаа таа болж ирсэн байх л та. Тэг хүмүүс хадаа толгоог ажилуул толгоог ажилуулж хийгсэн гэж. Өшөө сайн ажилуулж тэндэг мөрөөр нь болсон. Тэгээ ийм уран сайхан сэтгүүлтэй уус онч яаж хөгчих вэ? Тэгээ шинжлэх ухааны сэтгүүлтэй болоход хөөхдөг. Одоо энэ бас бийн төрчих юмс засахгүй шүү дээ. Би нэг нэвтрүүлгээрээ таныг боловсролын сайдад нэр дэвшүүлсэн юм. Тэ тэр их харсан уу? Тэгсэн. Оо тэрий чин дараа хүмүүс уцтаад над долгинол манай ээлсэлт аягүй нэмэгдээд. Намаа боловсролын сайд болно гэдээ ойлгосон байх уу? Энд чи зүгээр чинь зүгээр тогдоомоор хэлсэн шүү дээ. Тэж хүмүүс тэгж ойлгоогүй лээ. Арга ууш босгон сатлах гэж байгаа юм байна. Эсвэл ий номтой байгаад айлтгийг ингээд. Тэгээд чи нөгөө тэр мундаг дээд тэнгэрээс заяатай номтой байр гэдэг чинь баян хөхтийн аюулыг зэндэнд очиж миний ирээтинг айгуу дээш шүү дээ. Тэг маш баярлсан шүү дээ. Би тэний ирээтингийг өсгөж өгсөн. Өсгөсөн. Тэгээд намайг чинь сайд болно гэд бүр огт муу гэсэн байсан найз учраас уцтаад миний буруу япо толстын миний аюулыг. Сайхан би таны нэг охиноо тоглуулж байгаа зургийг юун дээр сэтгүүл дээрээ харсан. Танаа баг охин уу? Гэдэ тийш одоо за хунуучин зэрэг тамарх материал байна уу? Хамаарахгүй бах. Хамаарахгүй юм байна. Хамаарахгүй. Сэтгүүл дээр гарсан биз дээ. Тийм. Тэгэхээр хамаарахгүй юм байна. Тэгэхээр яг манай хүүхэд дээр ши охин биш. Хүү юм уу? Тийм, том хүү маань гоштой байхгүй. Тийм, тэгээд ээж яад ороод аюугаа цариад болохоо охин шиг харагдсан уу? Би ч бас цариа мутаа юм шиг. Үннийг бодит байдлаар хэлэх хэрэгтэй байхгүй. Арга бол цариа мутаа хүн мөн. А гэхдээ ухаан сайтай байж магадгүй. Арга бол царай муутай авч ухаан сайтай хүн. Тэгэхээр яг хүүхдэд тогтолцоод байхгүй байна. Тэгээ яг хожио гарсан үйл хэм юм. Бай цайтал. Тэгэхээр би хаяа сэлгэлтүүлчихлээ та. Тэгээд хүүхдийнхээ өмнө 75 ор бууж өгнө. Одоо л яг нэгээс 5 нас хүртэл хаан шиг байж байгаа. 5-аас 10 нас хүртэл найз шиг байж байгаа. 10 нас хүртэл зарц болох гэж байгаа юм л та. Монголчуудын юу вэ шүү дээ. Гэхдээ болоогүй. Одоо зодож байж болохгүй. Сайхан гоё л байх хэрэгтэй. Явандаа тэгээд би даасан сэтгүүтэ болж хүмүүжүүлэх хэрэгтэй байхгүй юу да. Юу ч болсон яах вэ тийм ээ. Заавал. Та хэдэн хүүхдтэй юм? Би 2 хүүхдтэй. Баг нь 2 сартай. Оо, бүр шинэ хүүхдэд болсон юм шүү дээ. Тий, охинд болсон. Тэгээд би чинь охинтой олчоод хүүхдтэй олчоод. За, баяр хүргээ тань шинэ хүүхдтэй болсон. Тий. Тэгэл одоо ажиллая гэхдээ
Олмол хариуцлага өндөрсөй л байгаа юм. Тий, яг уу хариуцлага өндөрсөн. Тэгээд бас айдлахаар хуудан тойрнуулах тий охин оо. Тэгээд бас эмхтэй өгч хөл хүчдэг гэд хүмүүс яриад байна. Бас яадаг л хэл тий. Тэгээд хүү охин ээ бадны гэж бас цэнгэр ухнаас над өгсөн хэшиг гэж би боддог. Одоо чиний даах юм ахны чинь сүлдэн тахлаг чамд юу өгсөн юм бэ вүүд над сайхан хүү сайхан охин хоёр өглөө. Надаа шүү дээ. Тэрнээс илүү үнэтэй байдаг гэж юу ах вэ? Гуу хоосон ч надаа шүү дээ. Хичнээ мунд их мөнгөтэй байсан ч гэсэн тэг авч явж чадахгүй шүү дээ. Өөр хүүхэд нь бас өөрөнтэй суугаад өөр удны хүмүүсийн нэгдэл тэгээ дахиад заа геометрийн профессор задсаар байгаад зөвхөн олон хүний л өмч болдог байхгүй юу? А харин болохоор өөр хүүхэд гэдэг бол ганцхан туулын цагийн ганц өмч байх. Тэ? Тэ. Хүүхэд л үлдсэн шүү дээ өөр одоо. Тэр бас хүүхдүүдээ өөр шинжлэх ухааны нохоо шиг хүмүүс болгомооргүй байна. Жохон болон тоонда хэрэгтэй. За автошин зүгээр ингээд явж байгаа сайн уу сайн уучлаарай. Уучлаарай гэдэг үг хэлчих болж шүү дээ. Тэ? Тэгэхгүй. Дандаа хэрэгтэй нохоо шиг. Тэгэл одоо мэндийн үг байхгүй. Тэг шинэ тухайн сэтгэг үг байхгүй. Дандаа уран сайхансан. Хүн маа нэг юм ярих тэнд нэтгэхэд гүдэг. Вэ тэр хүмүүс аяга уурж байгаахгүй. Юуны ч дэлхийн мэдхий сүнэгт баян хонгийнхан тийж арихчих юм ихтэй юм. Хотлог тийч нөгөө нөхрүүд нөгөө арих уух бүх шалтгаан дууссан бохгүй. Тэнд одоо авгаагаа оронготой. Хөөе. Юуш дэлхийн сүнэгч юм юу гэж. Тим уушс хойд юм уу яагаад гэдэг нь надад хэвчээ бүгдээ зал. Эхдээс та юу нэр хот уу? Уулгүй яах вэ? Нөө ямар сони яа. Сайхан шүү дээ арих уух чинь. Яагаад? Аа арих ихтэй тааруулж уух хэрэгтэй. Аа энэ нөгөө шаттууд нөгөө чүмдэр болдог бохгүй. Тэгээд тэг хятад надтай ярьж байгаа хэлжсэн. Арга огшоо. Аа огшоод бохгүй. Аа огшоо. Танаа монголчууд архи дандаа муулах юм аа. Арх бол тэнгэрийн ундаа юм аа гэсэн. Тэгэхээр биэлсэн. Тимээ тэн. Бөөгийн хар тэнгэр хар тэнгэрийн онгодтой арх уу юм аа. Тэгэхээр арх бол архийг муулсан хүнд архи тэнгэр өшөрхөө дандаа хорлож идэг. Тим учраас танаа архи дандаа магтчихэ. Аа тим учраас тэнгэрийн ундаа очихаас гурван чүнжнээс идэвхтэй ууж гэж. Яг ийм чүнж. Хуралч юм байгаа бохгүй. Гэтэл бид нэс архи яадгүй. Орсууч гэвч монтол гэж ууддаг тий. Тэгэхээр бол архи битгий юм уу ла. Гэхдээ баялаг байшаа амьгүй юмтай зодтолтой байх юм уус. Гэхдээ тий архи чинь баяхны буруу байхгүй штэ. Тий ууж байгаа хүнийх нь буруу байхгүй юу та. Хүн тэгэхээр маш багаар уудаг гэсэн үг. Тий чинь залуу багчаа бол та орсдог юм чи бас аа тий орс ахны над зааж өгсөн дипломтой цогцсон болсон л тийм тий орсд явсан аягцсан гэтэл төгсөн удаалтарч болчих юм та. Тэгээ маш их уудаг байсан би. А тэр нэг ингээ маш их ядардаг хичээл заагаад ном ном бичээд тэг би тэр стресс арих ууж гаргадаг байхгүй. Тэгээд тэгдэг байсан сүйдэ болсон. Тахлын магад хийдгээс хойш заавал хүн арихгүй гоё гэж болсон. А би болохоор ариха онгодуудад өргөчцөг. Тэгэхээр чи миний уух хүсэл таагддаг. Тэгсээ таавал бөө биш үсттэй. Би тахилч манай гээ удаан удаан. Тэгээд юу яагаад тэгээ би арих уух өдрөлд нэг удаа уудаг. Бага. Бага байна. Одоо хүмүүс өдрөл ууж байгаа үед. Өдрөл хэд удаа уудаг? Манай хоёр сар уудаг. Тэгэж удаа яах вэ? Өөрөө удаа цэмжүүргүй юм тэгээд. Ёстой арих уудаг. Ёстой яг штэ тийм байхгүй. Удаа зүгээр яах юм бэ? Уулгүй яах уухгүй ирэх хүн арих уудаг ирэх хүн гэж байхгүй юм. Нэг удаа нэг удаа нэг удаа. Тэгтээ хэмжээтэй. Тэгэ. Тэгэхээр яг аа зүгээр ер нь бол сүү ууж байгаа шүү дээ. Ерөнхийдөө чиг сүү уухнаас хойш. Тэг. Ууж байгаа уушгүй. Тэгтээ сүү яг дандаа ууж байгаа нь би хараагүй шүү дээ. Эбэ эбэди бол сайн л та. Эбэ чинь би эбэ захайлчих шүү дээ. Яг би эбэгийн 90 оноос хойш би энэ эбэгээс ууж авдаг юм уу гэж төсөөсөн байхгүй юу? Ер нь бол манай эбэ бол сайн хүн. Хүний зовлон ааж өгдөг ухаалаг хүн. Харин хаяа жаахан хүүхэд чиг гинэн хатам хийчих. Бодож хийх хэрэгтэй байхгүй юм ийм. Бас л жаахан уран сайхан сэтгүүтэй болоод байгаа юм болов. Та бас нэг үе юу те? Нэг насны айлтар зөрүү багт насаас хоёр байх уу? Дөрөв байх уу? 60 би 66 оны юм шүү дээ. Эбэс 62 оных баха. Нэг үе л болсон. Мэдхгүй би нэг оны сайн мэдхгүй. Тийм. Эбэ мэнд их сайн хүн байгаа. Ер нь одоо би бол өөрөөсөө 10 ахын үеийнхнийг аягүй хүндэтгэсэн шүү дээ. Айлч нам гэхгүй би санжийн баяг маш хүндэтгэдэг. Намрын их хоёр ихч хүндэтгэдэг. Эдвэг дөрж ингээд миний ах нар маань бол энэ улс орныг авч явж байгаа. Сайн ч байсан, муу ч байсан энэ улс орныг авч явж байгаа. А харин бидний үеийнхэн бол бүгдээ гадаад руу бол явцсан байгаа. Зарим нь өгсөн байгаа. Хизээ ирэв. Улаан нам дорсон 40-оос оны 40 татсан шүү дээ. 40 45 44-оос 48 насны хүн энэ гудамжинд тайгаад үжирээ.
зоодд 3хан л байгаа. 4 хүн байгаа. Аюу ховрохгүй. Тийм үү? Ямар сони ажил. Миний үеийн байхгүй болсон шүү дээ. Байхгүй. Ихийг нь үхэд амьд үлдсэн гадаад гараад үлдсэн нэг нь яах вэ? Энд чинь ингээд ингээд байж байгаа. Тэнийс нь зарим ихэнх нь амьдлын хатуу шуурганд дайрагдаад архинд ороод тий бүгд удаа болсон. А би талтаал яах вэ? Тэ ястаа номын цагаан буюу аварсан тутаал би үгүй зэрэгтэй аарго багшаад хүндрүүлээ. Та сайхан л амьдэрч шүү дээ. Оо сайхан сайхан амьдэрч. Оо надад бол одоо юу аа юу хаалга. Түсчих шиг авах аа. Би одоо хүүхдээ 20 мянгаг очиж өргөл өгөөгүй би. Эгүй яах юм бэ би. Тэр болцоогүй айлын хүүхдүүд нь авах. Тэм үү? Ягаад таны нөгөө авах үг хэсүүр чинь өгж байгаа юм чи авах хэвчтэй. Хүүхдүүд гуйлах чинь сэтгүүлтэй болох байхгүй юу? Хүн надад юм өгөх ёстой юм бэ гэж бодож байна. Тэр хүүхдэд заавал тайлбарлах юмар шаардлагатай. Үгүй, хүүхдэд мөнгө хэрэгтэй юу? Сэмхэ хадгаламжийн тэмдэгт нэгэд хичихгүйсэн. Чи хэрвээ хүнээс юм зүгээр авч яах гэвэл чи өөрөө өөрө гүйлгэцэн гэдгийг хүлийн зөвшөөж юм гэсэн үг байхгүй да. Дараад нь наа томчууч нь болохоор наад нөхцөч уул санаа зарчаад чи ч бас идсэн шүү дээ гэв үү яах. Чи сард 20 мянга төгрөг авсан шүү дээ гэд. Би одоо тэр нэг 120 мянга авах штеп. 120 мянгийн. Та бол баян юм байна. Би бол баян биш. Баян биш. Би хүн чи баян ядан хүн бүгэ. Ядан хүн гэж Монгол байхгүй. За яа гэвэл ингээд цагаан цагаан би хойц цолгос явж үзлээ. Хойц цолгос би тэр нэг ийм гар утс мах жилдээ зөрхөн удаа идэх гэж байна. За. Гэтэл тэр явж ирсний дараагаар энэ зургатаар нэг ийм том хоньны сүлдтэй хоньны мах барьцсан нэг нөхөр ярьж байна. Айгүй муухай өвчтэй нөхөр. Би бол энэ зэг хөрөвхийн хоо. Би бол одоо нөөцийн махнаас алдчихж явлаа. Энэ төр зэрэг бидний юу ч хийхгүй байна гэж ярьж байгаа хөөхгүй. Тэг чи тэр хүний нуруунд солонгос хойд солонгос сайд 4 жил идэх байх уу? Хойд солонгос чи арахгүй шттэ. Ямар дэглэмтэй лээ. Өлсгөлэн ядуу байна. Гөө хүмүүс одоо манай монголчууд өөрсдийн амьдрал үн чинийг мэдэхгүй байна. Одоо ингээд эн чин нүүс байна уу? Байна. Хоньны мах байна уу? Байна. Алхин байна. Хувц нь байна. Гөө юу ихтэй. Яах гээд байгаа юм? Бүгд сайхан амьдэрч шттэ. Шудрагаас алга. Гөө тэр яах юм? Тэ шудрагаас хэд чинь яг тэнд хэмжүүртэй юм ба. Энэ шүү. Дэлхийн ертөнцийн 2000 жилийн түүхэнд шудраг төр байгаагүй, байгаагүй, байхгүй, байх ч үгүй. Шудраг юм гэж байхгүй шүү. За, арга багш бүн та хоёр ер нь нэг л хувьсгалын эсрэг хөөе яриад. Тэгээд арихдарс зүү. Өөрөө жоохон гээд яа нэг нэг хин бэлээ. Энэ хүн юм өгч. Батчуур. Батчуур шиг айгуул хаалттай барьсан шүү дээ. Үзэгүй шүү дээ би бол ингээ яг сайхан нээлттэй задгаа боогч ин хүчил өөртөө ч үдчихсэн шүү дээ. А бацгаар болохоор айгүй хамгаалт тайгуу сайтай тийм. Яс сүрэхгүй. Яс нухчаал. Тийм яс. Чи нэг ингээ хөлдөнд орох гэдэг гэж байл. Хашир оохгүй. Би бол зүгээр яг хамын гол нь болохоор сэнс видао сенсор гэхээр чи надад тийм яг зүгэл үү гэгаад бас нэг хитэн талангуу бас ярэх тийм. Яасан бид хамаагүй гол нь бид нэсэн яриа болохоор сонсож байгаа хүмүүстээ сонирхолтой байх хэрэгтэй байхгүй юу? А тиймш би одоо би гоёчж хэлээд яах юм бэ тийм үстэ. Чи хаагу. Та байгаагаар л гоё шүү дээ. Байгаагаар л. Нийгмийн байдал ийм л хүмүүс оюун гэдэг яаж хэж юм гэдэг бол нийгмийн ухамсарын төвшин уран сайхан ч хин дэнд уран сайхан чинь гай өгөхгүй. Тэгээ нийтийн дуу сонсно ойлж нь ашигч нь ажигтэн тийм. Та ямар дуу сонсдог юм? Нийтийн дуу сонсдог юм уу? Би сонсолтой. Би хэрэг 60-70 оны үеийн нөгөө хангалын зохиосон төмөр зойлог янжин долон молом гэж сонсон шүү дээ. Үеийнхний сонсдог. Аа тийм. Тэгээд дээрэс нь болохоор би бол сонгодог хөгжим сонсон. Бетховен, Чайковский, Моцарт. Та тэр сүүлийн үед гарч ирсэн ганнам хөгжмийг сонсч байсан тийлэг. Солонгосын. Сонсон. Тэр ямар санагдав? Аа тэр би зов үүсэн тийм. Нөгөө Монгол морины нөгөө адуучны хөгжим шүү дээ. Жон тэрийг ингээ авсан байлээ. Тэр юу гэсэн үг вэ? Монголчуудын бодлоо толгойн ажилтгаа юу? Толгойн ажилтгаагийн хайлт. Манайхан хийж болох байсан шүү дээ. Тэр хайр юм. Гадны хүн тэгээ сэтгэхэд байгаад биднээс энэ толгой гэж яасан юм ухаанд ухан өгцөн байдаг юм бэ? Энэ одоо орох попхийн чинь дандаа би үхэж байгаа биз дээ. Гэхдээ тийм мундаг юм бол нэг тийм бүжиг хийгээд интернетийн гоё менежмент цацураа цацсан үүдийг тодорхой Монго стайл гэж бодсон шүү дээ. Ганнам гэж яхаа орно. Ганнам стайл гэсэн Монгол real Монгол style. Тэгээд бүжиглээд. Тэгээ манайх чинь бас нэг
солонгос сэтгэлч маа зохгүй шүү манай охтууч нэг нийлээ 5-6 солонгос охтууч бүжлэх тайл нуулачих гэж байгаа юм чинь. Яа гэвэл замаахны том бие чадлаа аюу ирэмгий дайчин хөхнөт тоххой. Айгу чи ичүүдийнхээ толгойд л таны засгийн их таны гат байгаа шүү. Айд болгон биш те яаж ийн хүн ингээд гэлтэй нөхөр нэгэд ороод ихэл шууд цайны миний огшин цайгаа уу гэж хэлэхгүй шүү дээ. Ядаж нууж хэлэхгүй. Тэрнийг болсон. Хачи дэр үү? Хачи дэр үү? Хинт яваад шин чи мөнгө асуухгүй. Айд орон дээр гэдэг авч төрийн толгой дандаа ирчихв. Тэр нь хамаахгүй. Тэр төрийн толгой хамаахгүй. Мөнгөн дээр хин шаналтаа тавьчих. Ямар ч зүйл тав. Энэ их хурлын гүшүүд шууд галз уугийн өөрөө даагууд гүдэлтэй загнаж байгаа. Чи мөнгө олсонгүй чи тэр үл төссөнгүй тэрийг ингэсэнгүй чи гэх юм яа гэдэг. Ер нь тэгээд солонгос төрөл эмгтээчүүд нөхрөө орж ирэн гот хөлийн угааж өгдөг гэж төмпөнтэй болсон. А хэрвээ би манай монголчууд аваагаа орон гот хөл угаах юм шууд төмпөнгөө толгоор угаахгүй л да. Чи манай монгол эмгтээчүүдийн ихтэй үнтэйгээс илүү мундаг байхгүй. Би сая нориог яваад ирлээ. За. Нориогд ингэдэг юм байна. Нэгдүгээрт эмгтээ хүнийг дээдэлдэг. Хоёрдугаарт хүүхдийг дээдэлдэг. Гуравдугаарт нохог, дөрөвдүгээрт ир хүнийг юм байна. Тэр ир хүний бүгдийн юу яа? Экспорт хүүхдүүд ганцаараа феминизм болоод амьдарч байгаа. Дээсхий болоо. Тэр өнөөдөр тэр хүн чинь хүн буудсан шүү дээ, санаж байна уу? Санаж. Тэр бухимдад буудаж байгаа. Тэр ирэхдээ авга найгуу дээлхэд амжилтсан учраас хорсон хүн алсан байж магадгүй шүү дээ. Тийм биз дээ. Тэр юу ярьж байгаа юм чи? Айл ирэх ирэхдээ хүн чинь орон дээд байх ёстой. Эмхтэй хүн зүүн хатвч зүүн талдаа, ирэхдээ хүн баруун талдаа байх ёстой. Тэгэхээр манайхан манай охтууд чинь бүр баатар дэг. Манай охтууд чинь шалгах охтуудын стил зохгүй. Манай охтууд сэлэмтэй бүж. Тийм үе мундаг тийм гоё охтууд. Тийм бас монголчууд тохоор ихтэй хүмүүс тэнцүү ихтэй байхгүй юу да. Тэгтээ. Тийм болохоор тэр их уралд одоо эмхтэн хүн очсонгүйгээд үгүй тэглэе гэдэг юм өөрчлөгдөхгүй шүү дээ. Хан тэний ор хангалттай байж л байж тээ сонголоо өөр яалгах гэдэг юм. Яман толгой ямбан дод ялтгаатан төр байдгүй зүгээд байхгүй. Тэний толгой тэнгэрт яадгүй. Тэнтгэр хатан зарах шүүд. Зарах шүүдвэ гэж. Ер хүн гэж чи ер хүн байх ёстой. Ер хүн тухайн айл гэр хамгаалах хэвээр одоо хуучин бол ан хийх хэвээр гэргийг халамжлах хэвээр нэг нь эцэг болох хэвээр энэ гурван үүрэгтэй шүү дээ. Эмэгтэй хүн болохоор хүүхэд гарах хэвээр ир нөхрөө халамжлах хэвээр гэр орныхаа ажил хийх хэвээр. А тэгээд дээрэс нь бол мундаг том эмэгтэйч байхыг үгүйсэхгүй. Гэхдээ эмэгтэй хүн уулт төр мөрөөр ингэ явахаар гэр бүлгүй болдгоо шүү дээ. Гэр бүлийн хад чагаас хоосон хүндий болдгоо шүү дээ. Хөрөнгө хүйтэн хөрөлд ордог юм шүү. А шүү гинэ надад ангид юм их ч хөөхгүй шүү дээ. Одоо ингээд их хурд байгаа энэ их хурдын гүшүүн болсон авганыг нарийн ажиллах юм бол бүгдээр хөөтөн хүнди хани хаарын жайгууд очицсан хүмүүс аахгүй. Тэд том яг ингээд яа чи хад жаргалх гэх нүдтэй юм хэрэг чи байхгүй аахгүй. Нэг чулуу хөөтэн юм шиг хуул ярьсан уусууд байна. Тэр хүмүүсийн дотор яагаад уус төрлө гэр орно хахахгүй яваад байгаа чинь нөхөр нь шалаад явчих шүү дээ. Яваад яваад. Кирээ зэрлэх. Хол ихгүй байхаар. Тийм би тийм авгаар яах юм. Хаа? Ачаа одоо ир хүн байсан бол авгаа чинь шүн гэрний бараа харахгүй чамд хоол хийчихгүй. Тэгээд уус төрлө. Та 600 очоод хоол идэхгүй юу? Хувцас угаалгын машин дугаага ус услах гэж усаа ус услах гэж. Тэгвэл авгаа аваад яах юм? Динтэй 600 доороос машин аваад тэгээд юу яагаад тэг явчихгүй. Гэр бүл чинь ингээ бас хуйл л ая хөдөлгөөний хуйл. Эмэгтэй хүн юу их аа хийх ёстой. Эмэгтэй хүн авчирсан ангийн сайхан махын шулаад хоол хийж өгөх ёстой. Хувцсыг нь ойж өгөх ёстой. Эмэгтэй хүн дахиад байх. За та чи гендрийн тэр сэтэлтэн байх нь. За ай залгаа бас яа болчих юм болчихгүй яа. Гендрийн тэр сэтэлтэн болж хувирлаа. За битэрийн ярьслага үнэхээр сайхан боллоо. Харамсалтай цаг дуусч байна. Битэр яг нэг цаг ярилцсан байна. Тэгэхээр одоо танд одоо үзэгчдтэй хандаад хэлэх одоо хамгийн сүүлд өөрийгөө илэрхийлж тодтох хэлэх ямар үг байна вэ? Тэрийг та хэлэх үү? Аа би бол одоо дэлхий сүнэхгүй ээ. Англи хэлээр сурцгаа don't worry be happy гэж хэлмээр нэг дугаарт. За. Хоёрдугаар нь хүмүүс одоо нэгдүгээр нь хоорондынхаа харьцааныхаа зөрчлийг соёлыг бойл сайн соёлтой болцоо чимэрхүү. Леопард муурын хэлсэн үг гэдэг Рибиата давайтын шийдвэрүүш. Цаг мэдлэл сурах ихтэй хүмүүс та. Сайн байна уу та? Сайн байна уу? Сайхан намарч гэн үү? За та ямар хэрэгээ явж байгаа юм бэ? За яриага хаагаад танд их баярлалаа. Баярлалаа. Сайхан амраарай. Ингиж хэлж яриага ихлүүлж идэхгүй бүгдээрээ. За. Тэгэхээр юм. Тэгээд
Өдөртөө 3 удаа би энтэйгээ мэдлэлчээ. Good morning гэж өгдөө мэдлэлчээ. Good afternoon өдрийн мэдлэлч өдөр мэдлэлчээ. Утсаар орой мэдлэлч мэдлэлчээ. Утсаар ярангуутаа сайн байна уу? Уучлаарай намайг Арго багш гэдгээ. Би таны утсаар зарлаа. Таныг оройч утсан чинь уучлаарай. Та мистер дорж мөн үү гэж асуужээ. Тэнгуутаа асуултаа ярьсныхаа дараа за та надтай цагаа зарцуулж ярьсан чинь баярлалаа. Та сайхан амраарай. За баярлалаа. Ингэж ярьж идэхүү. Тэххүү тэгэл одоо би энэ хоош ингээд гуравдугаарт энэ урлагийн сэтгүүгээ болиоч. Шинжлэх ухаан шинжлэх ухаан болохгүй юм ханд юм бодож ийж хийжээ яа цөмөөрөө. Тэххүү заавал ингээд туушаал нэг байшин нуран гут бүх байшингийн нураа гээл. Нэг хүн алдаа юм гут бүгдийн аюуч чинь гэж хэвчтгээд. Тийм ээ. Зүйж болохгүй шүү дээ. Амарчтай шийтгэл амьдулж байна. Хэрэв төмөр нураа тэр хүүхдийн толгой чохиж алсан бол тэр төмрийг бэлгэсэн хүнд ирүү үсгэж хонд шүүхээр явуулъя. Тэрнээс тэр барилгыг нь зогшоож болохгүй. Юу нэг тэр хувийн өмчийн эсрэг хандсан ном бол хувийн өмчтэй юмцгийг удаахгүй. Тийм учраас одоо манай намын дээгүүр одоо дээд тэнгэрээс заяат 95,000-ийн ноёдвол мэнэ. Энэ мөчөөс эхлээд хувийн өмчнөд одоо хүний хувийн өмчийг нурах нь байхгүй салхин доо тэг үрэнч явахыг одоо их цэгэрлээ. За баярлалаа. Хэрэгтэй. За. За өнөөдрийн миний ярилцлаганд өргөдөө ирж сэнзүүргүй сайхан ярилцсаар гогчтой баярлалаа. За. Өнөөдрийн манай нэвтрүүлэг үүгээр дуусаж байна. Сэнзүүргүй яриа нэвтрүүлэг эх 7 хоногийн даваа гарагийн 22 цагта тантай иргэ уулзах болно. Баяр та үзэгчтэй.